үл харамжнаа би бас сонсонгүй. Бүрэнхий сайдад нэг ч нэр өгшөхгүй. Төргөө орхид маргүй. Төшөв рүү орхид маргүй болсоо байж гис. Бид нар хамтаа ямар ёстой болох вэ? Бид нар хамтаа ямар ч ёсгүй. Тэрс үтгэхэд би билээ. За баярлалаа үзэгчдээ лавгийн том нэвтрүүлгийн ярилцлагын цагийг одоо эхлэх бэлэн болсон байна. За бид бүхний урилгаар Монголын хөл зүтгэрийн сайд за нүүрсний гих тодтолтой төр хорооны даргаар ажиллаж тайлангаа тавьж дууссан Монголын их хурлын гишүүн Батөмрийн их баяр өргөдөж оролцож байгаа юм. За орон мэндэргий ярилцлагыг хүсэл хүлээж авсан тань талархал илэрхийлье. За төр хорооны тайлангаа өнгөрсөн 7 хоногт тавьж дуусаа төр хороо татан буугдлаа. За ойлоо яриагаа юу нэ Өнөөдрийн яриа бол ер нь нэг юм нүүрсний сонсголтой холбоотой. Яг энэ төр орны үйл ажиллагаатай холбоотой асуудлаар хоёулаа дэлгэрэнгүй ярина. За бид хоёрт ерөнхийдөө 50 гаруй минутын хугацаа байна. Тэгээ хүс хоёр хүсэлт байгаа юм. За эхнийх нь нэгэнт төр орны даргаар ажиллаад төр орны тайлангаа тавиад дууссан. Дэлгэрэнгүй сайхан хэлэн даалгангүй ярьж өгөөрөө. А хоёрт асуух маш олон асуулт байна. За тэгэхээр шууд гол асуудлууд маань хариултыг өгөө яваасаа гэж танаас хүсэх хүсэлтэй. За төр орны тайлангаас ойлаа. Ер нь эхлээд тайлангаа ер нь нэг одоо ярьцлагынхаа ихэнд товчхон олон нийтэд ер нь ямар үр дүн гарав? Төр орны өнгөрсөн хугацаанд 2-9 сараас хойш та хүлээж авсан байгаа төр орны дараа. Тэгээд төр ороо ер нь өнгөрсөн хугацаанд үйл ажиллагаа хэрхэн байв? За ямар одоо дүгнэлтүүд гарч дуусав гэдээ хоёлын төр орны тайлангаас ярьцлагаа эхлэх гэж байна. За яг нүүрсний хэргийн гэж байгаа тийм ээ. Яг жилийн өмнө бол нүүрсний хулгай боллоо. Гэхдээ дард дэрэгтийн том жигсаал болсон. За ингээ хуулийн байгууллагын их олон гишүүд устөрчдийн нэр зарлсан. За эхнээсээ одоо зарим нь шүүх хурал нь энэ өдрүүдэд Гинбургийн шүүх хурал нь болж байна. Тэгээ энэс хойш одоо бас төр хороо чи хоёр дахь төр хороо нөхгүй. Нүрсний. Тий. Тий. Эхний төр хороо нь жилийн хугацаа болоод татан буугдсан хуулийнхаа дагуу дараагийнх нь байгуулагдсан. Аа. Нэмба сайд ахалж ирсэн. Тэгээд энэ чинь намрын чуулганд багтааж сонсгол зохион байгуулж тайлангаа тавих чиг үүрэгтэй. За энэ удаагийн төр хороо бол өмнөх төр хорооноос нэг ялгаатай. Өмнөх төр хороо бол арай өргөн хил гайл бомт гэдэг хөргөө хөрөөтэй байсан бол энэ бол шууд Эрдэнэс 5-7 гэсэн шууд хоёр компани нэр зохоод энэ хоёр компани нүүрс тээвэрлэлд борлуулалт та холбоотой төвлөрч гарсан ийм төр хороо хайрцангуй богино хугацаанд ажилласан. За үрдөнг бол мэдээж олон нийтэд хоёр удаагийн сонсголоор өнгөрсөн сарын турш явсан учраас бол ард иргэд адилхан мэдээлэлтэй байгаа хаа л гэж үзэж байна. За нүүрсний төр хороог ахлах шийдвэр бол одоо Монгол Улсын ерөнхий сайд танд хууль зүйн дотоод хэргийн сайдаар ажиллах одоо саналыг тавьж за их хурлаар удирдсан өвлөөр за шат чатны одоо төрийн байгууллагуудын одоо шийдвэрээр та сайд усны дараа нүүрсний төр хороог ахлах шийдвэр гарсан. За нүүрсний төр хороог таныг ахалж ихснээс хойш яг миний хувьд анзаархад нэг хоёр сонирхолтой зүйл байсан. Нэгдүгээр тэр нүүрсний төр хорооны шинжээч томлох нүүрсний төр хорооны зойлоо цаашдаа нүүрснийг ял ярьчих юм тодорхой. Төр хорооны энэ үйл ажиллагаанд саад болоод ийн гэдэг зүйлийг та хэлчихсэн. Би ярьслахын ихэнд ер нь хин ямар зоригтой, ямар нөхцөл байдалтай тухайн үед хэлж болохгүй байсан бол одоо ер нь ингээд бүх зүйл дуусны дараа хэлэхэд боломж нь бүрдсэн байх гэж харж байна. Яг өнгөрсөн онд одоо хувь тохиолоор хоёр Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн дагуу байгуулагдсан хоёр одоо төр хороог анхны хоёр төр хороог одоо ахалж ажиллах юм хөв тохиол дундуур явлаа л да. Тэгээ өнгөрсөн оны 1 сард би чинь хөгжлийн банкны сонсголыг явж ирсэн шүү дээ. Жилийн өмнө 1 сар, 2 сар, 3 сард ч би 3 сар давнуулаад хөгжлийн банкны төр хороо ахлаа сонсглоо хийгээ 4 сард улсын их хурл тайлангаа таваа татан бүгдчихсэн.
Нүүрсний төр хороочи болохоор 7 сар байгуулагдсан. Нямбатар сайд байхсан. За, ер нь өмнөх төр хорооны хугацаа дууссан. Тэгээд дахиж одоо байгуулагдах уугүй юу? Сонсголоо хийх боломжгүй тухай одоо бас гамбол төгшөө хилцсэн. Иргэд олон нийтийн дунд хүлээлт үүссэн. Ийм байсан. За, би бол ер нь нүүрсний төр хороонд өөрөө орхоос бол өөрөө зугцчихсэн. Яа. Яг хуу тэрэнд бол яг тэр нодин жилийн одоо нүүрсний жагсаал болоод ард иргэд их байгаал нүүрсний хулгай гэдэл яг тэр үеэр чинь би энэ хөгжлийн банкныхаа сонсголыг хийх гээд явж исэн байхгүй. Одоо нодин жилийн 2020 оны 12 сард гэсэн үг шүү дээ. Тэг л байх уу? Тэр жагсаал ингээл болж явахт бол надад бол юу хүндрэлтэй асуудал юу байсан гэхээр яг нэг сард он гарангуут эхний сонсгол хийхдэг гэдэг. Хэн шалгагчнараа одоо нөгөө нотлох баримт бүх юм маань төрийн ордонд байсан байхгүй. Цуглуулцсан. Тэгээ хэн шалгах шинжээч нар маань орж чадахгүй нөгөө ордон чинь ингээд жагсаал болчихсон. Тэгээ би бол нөгөө тэрэндээ нөгөө хөгжлийн банкаар нөгөө өвчлцэн гэдэг шиг яг тэрэндээ л сонсголоо хийх гэжсэн бэлтгэл ажил айгүй хангаж байсан учраас одоо нөгөө тэр маань тасарчихгүй гээд хугацаанд хийж чадахгүй болоо. Тэгээд тийм нөхцөл байдалтай одоо байсан. Тэгээд ер нь бол яг хөгжлийн банкны сонсголын ард дээр бол яг нэлээд тийм ядарч гарч ирсэн байхгүй. Ер нь бол бас нэлээд туйлдж ядарч. Ядарч гэдэг нь одоо нөгөө би талаасаа, би организм талаасаа эсвэл ус тэр манай хэн шалгагч нарт дарамт шахалт байсан уу? Гүг дарамт шахалт бол байгаагүй нөгөө. Тэр чинь маш их юм нойр хоолгүй ажиллаж байсан. Одоо хөгжлийн банкны сонсголын одоо нээлттэй сонсгол ингээд 9 цагаас эхэлж байгаа шүү дээ. Тэгэхэд чинь бид нэр тэр өдөр одоо иргэд олон нийтэд ингээд танилцуулах тэр шинжээчийн дүүгэл танилцуулах материал өгөхөд зарим нь бол өглөө 7 цагт 8 цагт тэр дуусчихсан байхгүй. Одоо хүмүүс бол мэдхгүй те. Тэгэхээр тэр тухайн 9 цагт эхлээд шууд ингээд явах гэж байгаа юм чи одоо цагийн өмнө дуусчихна гэдэг чи бид нэр бол үнэхээр их ачаалтаа ажиллажсэн байхгүй. Нойр хоолгүй. Хэдэн өдөр ингээ нойр хоол байхгүй, гэр орондоо харьж байгаа юм байхгүй. Тийм нилээн одоо тийм юу ядарч гарч ирсэн байхгүй юу? Одоо нөгөө дараагийн өөр одоо тийм дахиад тэр хэмжээний ачаалттай ажил хийх. Ер нь төр хороо юм хяналтын ажил гэдэг бол айгүй тийм бас нилээн шандас, нилээн хүч, нилээн одоо хөрөнгө цаг хугацаа их авч тэг ажил юм байна гэдгийг бол тухайн үед бол нэлээ ойлгосон байсан. Тийм учраас гэсэн хаврын чуулган дээр тэгээ би чи бас байнга ороод дарга болчихчих. Бас. Тий, тэгээд одоо нөгөө хууль эрх зүйн шинтглүүдгээд нөгөө өөр юм руу нэг тийм одоо орох бодох гэх юм уу те. Тийм одоо ухаад одоо нүүрс мөрсрүүл одоо оруулчих вэ одоо тэгээд нөгөө ядарсан юм чи. Тэрийгээр л хэлж байгаа. Тэгсэн чи нөгөө зүхтэж яг гэхэд хаашаа одоо би бол хоёр дахь төр хороог байгуулах санаачлагч шүү дээ. Нүүрсний төр хороо бол ямар ч үсэн сонсголоо хийх хэрэгтэй. Тэр дотроо одоо эрхөөрж байгаа ардын нам одоо нүүрсний хулгай гэх асуудал ойлгомжтой мэдээл өгөхгүйгээр сонгуульд орно гэдэг асуудал байхгүй шүү гэж би бол дотроо ярьж ирсэн шүү дээ. Дотроо энэ нь сонсголоо хийх хэрэгтэй шүү. Сонсгол хийхгүйгээр татан буугдахгүй шүү. Хэрвээ татан буугдах дараа толвол заавал дахиж төр хороод байгуулна шүүгээд гамбол төшөөний төр хороо татан буугдахтаа зэрэгцээд шинээр төр хороо байгуулж ажиллах санаачлагч нь гишүүнийх нэг нь би өөрөө байхгүй. Аа би өөрөө санаачлагтаа бол за би бол өөрөө бол төр хороонд ороод хэрэггүй баха гэдэг зүйлийг хэлсэн байсан. Тэгээ би ч гэдэг та төр хорооны гишүүнийг байхгүй нөгөө оруулсан. Гадаа томилтой байх үйд намайг оруулаад батлцсан байсан байхгүй юу? Тэр чинь яг наадмын өмнөх өдөр. Тий, тэгээд одоо батлцсан байсан. Тэгээд тойрж явсаар байгаа. Тэгээд 10 сар чуулган нэгтгэхдээ зэрэгцээд боо устрын асуудал үүсээд. Яг бол дараа нь болоо. Зарчмын хувьд бол ерхий сайд хуульч дотоод хэргийн сайд ахлах хэвээр. Энэ бол зүгээр нэг тийм энэ нэг хэвгээр бас ард нь гарахгүй.
Нилээ одоо чанга хатуу зүйлтэй тулнаа. Хүний өөрөнгөө. Гэдэг төсөөл ойлголт бол ерөөхэй сайд байсан шүү дээ. Ер нь бол анх ярьсан нь бол ерөөхэй сайд өөрө 22 оны хавар 5 сард нүүрс тойрсон энэ том хулгай бүлэглэл байна гэдэг зүйлийг бол анх ерөөхэй сайд өөрөө ярьсан. Нэг мэдээлэл хийж та ярьж ирсэнийг тайлж гинөө. Тий 22 оны хавар. Тэрийг санаж байна. А миний гол асуулт. Таныг нүүрсний төр хорог ахалж ирснээс хойш одоо 2-3 асуудлууд үүсчихсэн. Нэгдүгээр төр хорооны шинжээчийн бүрэлдэхүүнд ашиг сонирхлын зөрчилтөө хүн байна гэсэн. За энээс улбаалсан байх гэж би бодож байна. Шинжээ солих гэдэг ч юм уу төр хорооны үйл ажиллагаа чаашаа өргөжлөх шаардлагатай байгаа дсэн. Ер нь их цаг хугацаа алдаадс энд ямар саад татгар учрж ийсэн гэдэг зүйлийг би сонирхоод байгаа. Яг нь ер нь хэн шалах шинжээч одоо би ч өөрөө 10 сарын 4-нд хөлзөөд тодорхой сайд болчихж байгаа. За тэгээ намрын чуулган чинь өөрөө 1 сар гаргаад завсарлана. Тэгээ тогтоол маа намрын чуулганд багтааж гэдэг тийм үүт. За ингээд ажиллаа аваад ерхий сайд бол за ер нь нүүрсний сонсголыг л одоо амжилттай зохион байгуулна шүү. Гэдэг улс төрийн ер нь сайд болохоос өмнө ам асуусан шүү. Яг энэ хулгатай тэмцэгтэр одоо хамт зогсож чадах уу гэдэг асуултыг асуусан байхгүй. Нүүрсний сонсгол хийж чадах уу гэж. Тэгэл ерөөсөө энийг хий гэдэг улс төрийн одоо даалгавар байхгүй. Тийм ч учраас би ерхэс сайдын хуулийн элд нь байна гэж. Хуулийн элд. Элд гэдэг чинь одоо болохгүй үний толгойг завчна гэсэн үг байхгүй. Буруу номтны. Тийм учраас бас манай нөхдүүд бас энэ үгэнд хэмжигэлсэн шүү дээ. Эний толгойг завчих гэдэг яах гэдэг гэдэг ийм асуудал бол манай дотор бол явсан шүү дээ. Тэгээ ерөөхдөө бол яг би бол нөгөө хөгжлийн банк гэж явсаар явж байгаасан учраас яг энэ нүүрс тойрсон асуудлыг би ерөөс сонирхож бас нэг өмнө нэг сая ойлголт байхгүй. Яг гүн рүү нор загуулгын ерөөсө байхгүй. Мэдээгүй гэж хэлэх гээд. Ер нь бол одоо тийм ойлголт одоо зарим гүшүүчиг тоомоо яриад ингэцсэн байлээ тэгцсэн байлээ би бол одоо тэр цагаан хатч гэж юу ий тийм ээ одоо тэр нүүрс тээвэр нь чи яаж явдгий одоо би бол их төсөөлөл одоо их муутай одоо нэг талаас байсан гэх үүтэй тий а ер нь бол тэгээд яг ингээд сайн сонсголт одоо өнөөдрийн өндөрлөгөөс гэж хэлэхэд таашаа ингээд бол за би байтугай ер нь бүгд а яг бодит байдлаас нэлээн а төөрөгцсөн мэдээлэлтэй хэний хөнгөө бүгд байсан байна гэж би бол эцэст нь бол бодсон. За энэ бол санаатай болон санаагүй. Ер нь бол шалхад бол их амаргүй байсан юм байлээ. Тэгээд хэн шалах шинжээчтэйг бол яаралтай ажилтанд оруулах өдөр болго үнтэй. Ерөөсөө тэр чинь хоёрхан сарын дотор сонсголоо хийх ёстой. Тэр чинь хэн шалах шинжээчтэй томлох хэвээр 7 хоног болгон төр ороо уулдаж нийтдээ 17 хэн шалах шинжээчийн бүрэлдэхүүнтэйгээр ажилласан 3-ын чөлөөлсөн. Тэгээд л одоо ард нь гарсан та. Яг тэр чөлөөлөх процессын дараа ер нь томлох процесс төр сарл ордон дотор ямар цаад байгаад байсан бэ гэдэг зүйл санан байгаад юм миний хувьд. Ер нь томлох гэж миний харснаар бол багтаа 2-7 хоног үргэлжилсэн. Яг сонирхол нь бол манай төр хорооны гишүүд өөрсдөө хүний анкета төрж өгдсөн. Дамын хаа. Эсвэл ойр тойрны шинжээчээр оруулъя гэж. Тэгээ шинжээчээр оруулъя гэд. Тэгээ би аль нэг нь ч хүлээж аваагүй. За. Зорилго нь юу юм бол? Гэхдээ одоо тэгээд энэ чинь нөгөө би ч хөгжлийн банкны төр хороон дарга болцсон. Ажилтсан. За энэ одоо тэгээд намчрахж байгаа намайг гөвчих вэ? Миний юм гарчих вэ гэдэг бодолж байдгийм үү? Хөндлөнгийн хяналт гэдэг бодолтой хүн амьд нь шургуулах гээдсэн байхгүй. Өмнөх төр оронд чинь тэр ажнаа бахтерт нэг шүний туслах нь орцсон байсан байхгүй. Шинжээчээр орцсон байсан. Тийм. Тэгэхээр тэр тийм сонирхлын зөрчилтэй хүмүүс ороод энэ шалгах дүгэлт гаргана гэж өөр ямар юм байх вэ тийм ээ? Тэгэхээр тэр утгаар би бол оруулаагүй аа. Нөгөө оруулаагүй би ингээ хүн санал болохоор манийга хартаад байгаа хэвгүй.
За энэ одоо нэг одоо ингээ баахан гар хөлөө оруулаад ингээд л одоо гоон гээл ингээл бодоод байгаа шүү дээ. Тэр чинь бол дандаа төрийн тусгай алба агч нар орсон. Аудитаас орсон. Монгол банкнаас 4 хүн, аудитаас 2 хүн. Үндэсний статистикаас 1 хүн, сангийн амнаас 2, худалдаа авахаас 1 гээд дандаа одоо тийм хүмүүсийг томилсон. За бас 4 5 нь бол хөдөлмөрийн банкн дээр ажилласан. Миний өвөл хэрэгээр нь таньсан. Мэдсэн хэн шалгагчдыг би цаг хугацаа байгаагүй татж оруулж ажилласан. Ер нь л дурслахтай хүмүүсийг оруулж ирж ажилласан. Тэгэхээр тэр дотор 4-5 хэн шалгах шинжээч нар нь улсын их хурлын 2 удаагийн төр хороонд хэн шалгачаар ажилласан гэсэн үг. Аа. Та ингэж боломжтой бол бас хилээд өгвөл зүгээр л. Ер нь хэн ямар анкет бариад тийшээ ер нь миний бодлоор өнгөрсөн тана нүрсний төр хороо гişүүдэн дотроо юу нэлээ ойлголцол муутай байгаа юм шиг гаднаас сэтгүүлч хүний нүдээр харахад тийм мэдрэмж төрсөн. Яагаад гэвэл хөгжлийн банктай л харьцуулаад энэ л миний үд. Хөгжлийн банкн дээр асуудлыг төр хорооны гişүүд яг нэг өнцгтөө яриад яг нэг агуулга дээрээсээ асуудаг. Өдр болгон болж байгаа тэр сонсгол дээр орж ирдэг идэвхтэй байдаг. А сайн тана төр хороон дээр өөр өөр зүйл хэлж ийн. Бүр төр хорооны гişүүн шинжээчээ бороо дүнс гаргалаа гэдэг зүйлийг тийм санаа гэж хүртэл өгөөл сууч л байсан. Хин ер нь ямар хүмүүсийг ингээд оруулъя. Цаана зүгээр нэг дуус төртөөмч гэж санагдаад асуумаар санагдав. Гэхдээ яг хөө тэгэл хүмүүс манай цогтхоор л Ганбаатар тойрч ханд тэр хүн оруулмаар байна гэл. Тэгэж би бол одоо төр хорон дарга өөрө хэн шалгадаг байхгүй. Өөрө тэр олон мянган цаас хэдэн сая цаас баримтууд үзээ суухгүй. Яаж яахт би чинь одоо 10 11 сарчингаа улсын их хурлын банк ороч чуулган дээр хууль хэлж 6 7 хууль засгийн газрын гишүүний хувьд өргөн барьж ус хилцүүлээд нүүрсний нөгөө төр хороо ажил руугаа бас ерөөсө орж амжихгүй яам дээрээ сууж чадахгүй ийм явчихгүй юу. Тэгэхээр энэ миний гол одоо төр хороон даргын хувьд барьжсэн зарчим бүгэ хариуцлага юу гэхээр хэн шалгах шинжээчдийг хараа тусаар ажилуулах бамбай нь болох. Тэднийг одоо янз бүрийн улс төрийн дарамт нөлөөллөөс хамгаалах. Тэрэн дээр л одоо би өөрө хатуу байр суурьтай зогсчихсэн. Би төр хорооны гишүүдээс ч тэдний нөлөөллөс ч хамгаалах ийм одоо ажлыг хийсэн. Өөрөөр хэл хараа тус. Ягаад тэгэхэр шинжээч хэн шалгахч өөрөө дүгэлтээ өөрөө л хуулиараа хариуцлагаа өрд. Үнэн зөв гаргах, сайн шалгах, нотлохоромтон дүнслэх, аливаа зөв бус нөлөөллөс ангид байх тэр боломж нөхцлөөр нь хангаж ажиллаж тэр улс төрийн янз бүрийн дайралт зүү бус нөлөөллөөс хамгаалах нь миний улс төрчийн өөрөө төр хороон даргын хувьд гол тавьжсэн үүрэг. Тийм ч учраас би заримдаа хатуу үртүү үг хэлжсэн бах. Төр хорооны гишүүдтэйгээ хам зурж ирсэн зүйлүүд байдаг. Бах. Гэхдээ энэ бүхэн одоо өнгөрсөн асуудал. За энэтэй холбоотой асуудлыг хоёулаа ер нь ярина. За одоо ингээд сонсгол зохион байгуулах шийдвэр гараад шинжээчдээ бас баггүй хэмжээний цаг хугацаа зарцууллаа. Бас улс төрийн зүйлсээ даваад сонсгол зохион байгуулах боллоо. За сонсгол зохион байгуулахад нэг сонирхолтой надад нэг асуулт байгаа. Сонсгол зохион байгуулах яг тэр процесстэй зэрэгцээд таа ч гэсэн байр суурьудаа илэрхийлжсэн. За ямар нэгэн одоо нийгмийг анхаарлыг татах гэсэн ч юм уу? Эсвэл нь олон нийтийн одоо анхаарлыг өөр зүг рүү чиглүүлэх гэсэн ч юм уу? Тийм үйл явцуд одоо болж ирсэн. Чагсаал болно гэдэг ч юм уу. Эрдэнэс таван толгоон уурхаа дээр хүмүүс очсон лайв хийгээд явж байгаа жишээ нэг гэдэг ч юм. Зэрэгцээ сонсголыг зохион байгуулах процессд ер нь хэр хэмжээний саад болж байна. Өмнөх төр ороо бол сонсголоо хийж чадаагүй шүү дээ. Энд бол улс төрийн нөлөө байсан гэж харж байна. Энд энэ нүүрстэй холбоотой асуудлыг ярих зэгцлэг нэгдэлт нь гарах эр зориг шийдэл танаа их хурлд бол байгаагүй гэж харж. Таны үед ер нь ямар
зүйлүүд болов. Энэ бол сонсголын хаалт дээр бол хоёр хүний нэрийг онцолж хэл талхлаа илэрхийлсэн. Нэгдүгürt бол ерхий сайдын устрын манлайлал зориг гэж хэлсэн. За. Зориг. Устрын манлайлал зориг. Хоёрдугаарт улсын их хурлын даргаын төр хороо байгуулж анхнаас нь байгуулж сонсголт зохион байгуулах төр дэмжиж ажилласан. Энэ хоёрыг би онцолж хэлсэн. А яагаад ингэж хэлж байна вэ гэхээр ер нь энэ манлайлал зориг байгаагүй бол энэ хийхдэггүйсэн. Төрөнийх шиг улс төрийн нөлөө орчих байсан гэж байна. Тэгээ энэ хийхдэггүйсэн. Ойлгомжтой байсан. За. А ер нь одоо би энэ гөлөгт хөөрүүлэх зорилгоор одоо ингээд маш олон акцуудыг хийж байна гэдг нь оргуу хоосон сураг таамаг бол биш. Тэгэлгүй хотын сайд хүн шүү дээ. Нүүрсний энэ асуудалд хутгалтаж осон салбар бол их өргөн үрэтэй. Бизнес, улс төр, одоо танай хэвлэл мэдээллийн салбар хүртэл нэлээд гард урсан бас би ч гэсэн энийг дурдж ирсэн. Гэхдээ энэ асуудлууд нь өөрөө хууль яналтын байгууллагаар нотлогдох байсан асуудал байсан учраас одоо энийг яриагүй. Тухайл бол 2022 он буюу хавар нүүрс тээврийн 50 машин оруулж ирж нэр бүхэс төвчд тараасаа мэдээлэл ирчихсэн. Сэтгүүлчдэд гэж энэ үү? Сэтгүүлчдэд. За. За энэ чинь нэг бүрийнх нь үнэн нь бол энэ чинь шинэ машин бол 400 сая. За хууч нь бол 250-аас 300 сая төгрөгийн үнэлгээтэй байдаг машин шүү дээ. За энэ асуудал өөрөө хууль хяналтын байгууллагаар мэдээж шалгагдана. А энэтэй холбоотой ингээд янз бүрийн одоо мэдээллүүд хэмжээний одоо энийг захиалгаар гүйх, тэрийг захиалгаар гүйх гэдэг мөнгө төөрөг өгч авалтсан ийм одоо мэдээллүүд бол байсан. За сонсголын дараа нөхцөл байдлыг авч үзэж яхад бол за энэ бодистой мэдээллүүд байх магадaltaа гэдэг итгэл үнэмшил бол надад төрсөн. Ягаад тэгэхээр сонсгол хийхээс өмнө буюу ямар нэгэн байдлаар одоо тэр нотлох баримтуудыг үзээгүй байх үед иржсэн асуудлууд нотлох баримтаар ингээд давагдаад харилцаа холбоо сүлжээ одоо хийгдэжсэн алхам зүйлүүдийг ингээд бүхэлд нь ингээд аваад үзэхээр за энэ бол ер нь бол үндэслэлтэй юм байна гэдэг бол ихтгэл өмшил бол төрж исэн. За янз бүрийн одоо жагсаал цуглаан хийх сонсгол хийлэхгүй байх засаг руу чиглүүлэх ерхий сайдын одоо энэ юмыг мохоох зогсоох чиглэгдсэн захиалгатай зүйлүүд гарч ирсэн. Сонсгол явагдсны дараач гарч ирсэн. Би тодорхой одоо мөнгө төргүүд төрийн өмчийн компаниудаас гараад ишүү. Ханаас хэдэн төргөг гэдэг асуудлыг хурд ярьж ирсэн шүү дээ. Эрдэнэс Монголоос. Хэдэн төр? Их хэмжээний мөнгө. Их хэмжээ гэдэг чинь одоо магач чинь 40 их наад 400 их наад гэдэг шиг ингээ талигаад өгсөн байна. Нэг тодорхой дүн хэрэгтэй. Их хэмжээний мөнгө. Зорилго нь? Зорилго нь одоо мэдээ сурчлагаа гэдэг хүрээнд гарчиж байгаа. Цаашаа гүйцэтгэх үүргэн хэвлэл рүүгээ очихдоо тэрийг нэг талаарх мэдээллийг бити гаргах. Тэрийг гүйх. Одоо инквирийг гүйх. Тэр гэдэг нь их баяр. Тийм. Их баяр гоох одоо тэр нүүрснээс сонсголт дурдсагдсан нэр бүхий уус төрчийг талаар юм гарахгүй байх. Аа. Гэдэг байдлаар очиж байгаа байхгүй. Тэр нөгөө тэгэхээр энэ өөрөө нэг талаас энэ ч нөгөө оролцоогүй утгалдаагүй юмгүй болцсон. Сүлжээ жинк нөгөө нэг мапын сүлжээ гэдэг шиг юм яваад тийм ч мөнгөн дүүнэн нь одоо маш их энд яригдж байгаа мөнгө мөнгүүд маш их мөнгө хэрэгцсэн шүү дээ. Би ч одоо хөгжлийн банкыг шалгаад одоо амаа ангаж исэн хүн сая хөгжлийн банкны мөнгө чинь нүүрсний хажууд баг бутархаа мөнгө шиг болж хувирсан шүү дээ. Яригдж байгаа мөнгөнийх нь хажууд. Сая ч бол ерөөсө их найд гэж яриад байгаа зү. Нэг гэрэн дээр л их найд, тэр гэрэн дээр идэх их найд гэдэг. Их найд гэдэг чи одоо ер нь Монголын арт томны хувьд бол 5 жилийн өмнө мэдтгүй байсан тоо шүү дээ. Төрийн өмчит
байгууллага төрөөс та ер нь их ноцтой зүйлийг илжиж татвар төлөгчдийн мөнгө одоо төрийн мөнгө гэж нэрлэдэг шин энэ бол татвар төлөгчдийн мөнгө шүү дээ. Төрийн өмч гэж байхгүй татварын бид одоо энэ Монгол улсад амьдарч байгаа бид бүхний л одоо энэ ус орондоо татвар төлөө тэр нь эргээд бүтээн байгуулалт эсвэл нийгмийн ямар нэгэн халамж эсвэл үйлчлэгээ болгож бидний авч байгаа мөнгө. Энэ мөнгнөөс их хэмжээний мөнгө гараад дахиад яг энэ үйл ажиллагаа явсны дараа энэ үрсний сонсголтоо холбогдсны дараа санхуучаад яваад ийн гэж байна. Та Эрдэнэс тавтлахаа гэжлээ. Төрийн өмчт газруудаас гэж байна. Өөр ямар газруудаас мөнгө гарсан? Наад чи юу нэлээ туцтай асуудал шүү дээ. Тий, яг уу ер нь энэ чинь сая шалгасан Эрдэнэс тавтлахаа тавтлах байхгүй жижиг тавтлах. За. Хоёр тавтлахааг шалгасан л байхгүй. Аа. Сая бол. Тэгэхээр тэр хүрээндээ л санхуу гарсан. Тий, тэгээд эцсийн асуудал бол мэдээж хууль хяналтын байгууллагаар шалгагдаж нотлогдож таарна. Би түрүүний нөгөө асуултыг дахиад нэг авшруулаад асуувал тэр нүүрсний сонсгол болох процесстөө яг зэрэгцээд ер нь ийм нийгмийг анхаарлыг татсан акшнууд ер нь үйл явдлууд болсон. Энэ үйл явцын одоо цаад эзэн нь юм. Одоо хэдүүлээ ингээд их хурлын дараагаас эхлээд эзэн биегүүнийг ийм зүйлсийг яриад олон нийт эрдэнд нь төвөрөөд баахан үүнийг хий харуулж байгаа. Яг ингээд сэдв нүүрсний сонсголыг хийхгүй гэдэг хүрээнд нүүрсний сонсголыг хийхгүй гэж засгийг бас огцруулж эсэргүүцэж одоо тийм акц иж боломж байхгүй. Тэгэхээр өөр юмн дээр дөрүүлж одоо энэ ерхий сайдын улс төрийн эр зоргийг мохоох хүчин сулруулах ийм бол төлөвлөсөн юмнууд бол явж исэн. Жишээл Францын Оронатой холбоотой асуудал дээр манай Ганбаатар ачаа өдр чинь одоо яваал байсан шүү дээ яриад. Тэ? Байгуулагдаагүй, зурагдаагүй төсөл нь яригдчихж байгаа ийм асуудал дээр орж ирээл. Тэ? Гурдуч хуршил явж исэн. Тэ, гурдуч хуршигтай холбоотой Монгол улсын скопелитикийн нөхцөл байдалтай холбоотой ийм сэдвийг түлхээл. Тэгээ энэний цаатлын эзэн бол Баттулга байхгүй. Баттулга. Сая бол аягүй тодорхой харагдаад байгаа зү. Жишээл манай Ганбаатар яг сонсголт ямар ч ажил хэрэгч босоо байгаа зү. Хуралдаа суухгүй орж ирэхээр нэг дуг хийчээд бас нэг хүмүүсийн анхаарал төртөд исэн. А ер нь бол эхнээсээ надтай тэмцээр байгаа л тусч. Би болохоор нүүрсний хулгайчтайгаа тэмцээлээд. Манай ум надтай тэмцэл дус. Тэгэл тэрний шалтгаан нөхцөл бол аюу тодорхой. А ер нь бол нөгөө хөгжлийн банкн дээр хамгийн сайн хамгаалалт бол довтлохоо гэдэг тактикаар туршлагатай ус төрчид тийм одоо аргыг хэрглэж исэн. Туршлагатай. Жишээлбэл батулгач гэдэг юм уу одоо нөөд эдис хөжлөө сайдсан манай болтуун нэм батэрч гэдэг юм уу. Өдөр чинь нөгөө туршлагатай улс төрийн хэвд нөгөө туршлагатай ухраас тухайн сэдвээс яаж хөндөрүүлэх үү гэдэг дээр айгүй туршлагатай байхгүй. Тэнгүүд нөгөө хоёр хов хүний асуудал болгож хувирах. Асуудлыг төр хоронд арга руу довтлогоо хийгээд яг үндсэн асуудлаас нь гаргаж тавих. Ийм тактикаар үзээд тэрийгөө өөрөөсөө нөгөө мэдээллийн медиа хүчтэй ухраас тэрийг айгүй сайн олон нийтэд сурталчлах байдлаар үндсэн асуудлаас нь замхруулах ийм дээр одоо бас туршлага хөрвүүлсэн. Яг энэ тактика сайн хэрэгэлсэн. Батулга хэрэгэлсэн багхгүй. Тэгээд тэр Ганбаатарыг одоо юу яагаал тэгэл одоо ган уугийн ах эгчнэрийн нэлээн босгоол Сүүлдээ Давлагаан уугийн холбоотой асуудлыг ер нь ярина асуух. Манай Ганбаатар ч тэгэл ган хуйг өвөх гэж байна гэдэг инээж ярьж байгаа шүү дээ. Хүн өвөх гэж байгаа гэж баярлж ярьдаг юм. Чанга дуугаар. Үнэхээр тэр хүн өвөх гэж байгаа санаад жилдээс хүн тийм чанга дуугаар баярлж ярьдаг юм. Хүний амьны асуудлаар. Тэгээ ийм худал мэдээллийг анхаарах нь ингэж яах байдлаар ерөөсөө нүүрсний асуудал биш тэнд нэг өөр нэг хүний энэ нүүрсний сонсгол одоо хийгээд хэрэггүй ээ. Тэ? Тэр гэдэг
ийм юм руу маш их тийм одоо анхаар сарниулах алхамуудыг хийсэн шүү дээ. Тэгэл хийгээл лсэн байхгүй. Энэ дээр лавлаад асуухад за нүүрсний сонсголын үеэр олон нийт ч гэсэн ер нь хүлээж ирсэн. За ган үе гэдэг хүний гэрчээр оруулж ирээд ган үе гэдэг хүн ер нь өнгөрсөн хугацаанд энэ том тавтлаг гэж бид бүхний нэрлээд байгаа эрдэнэ тавтлаг дээр үүсцэн энэ асуудлыг ган үе ч өөрө ихнээс нь үүсгэн байгуулцж явж исэн яг энэ компанид эдис нь болж исэн хүмүүс энийг багхгүй. Дараа нь гүсэх захирлаар томилогдоод сая одоо шалгахдаг хүртлээ явсан. Оруулж ирээсэй гэж харж исэн. За тодорхой шийдлүүд албан бичгүүд явж байсан. Ер нь оруулж ирэх нөхцөл нь үнэхээр боломжгүй байсан хэрэг үү? Ган ууйг бол саяны одоо Эрдэнэс таван толгойтой холбогдох асуудал дээр үнэхээр номер 1 гэрч мөн. Гэрч мөн. Энэ хүн бол яалч байхгүй. За нөгөө талаараа энэ хүн өөрөө гин буруугийн асуудлаар өнөөдөр шүүх хурлын болж байгаа. Одоо ял шийдэгдэхгүй үгүй гэдэг нь шүүхтэр дэнслэгдэж байгаа юм. Шүүхтгэж. Шүүхтгэж. Гавыг бол өөрийгөө гин буруугүй гэж шүүхээ өрцсөн хэлцүүлэг дээр ярьдаг хүн. Би шанаг нүрч улгаалаагүй. Би шанаг нүрч улгаалаагүй. Намайг одоо ингээ хонглоор зор ингэж байгаа. Гэдэг асуудлыг ярьдаг. Тэр хүнийг хамгаалж өмгөөлөх медиа болон сая сонсголтой давхцуулж хийж байгаа одоо гол хүмүүс нь Ганбаатар, Баттулга буюу ган хуйгаар шийдвэрийг гаргуулж тэр төмөр зам дээр хулгай их ажлыг гол зохион байгуулсан сэтгэд. Нэг бодлоор санаа тавиад байгаа юм шиг боловч бити ган хуйгийг оролцуулаасаа гэж хамгийн их хүсчээсэн хүн нь магадгүй Баттулга бах. Магадгүй. Тэр тусам нь оролцож ярилцах ёстой. Гэрчээсээ сонсох шийдвэр. Баттулга нэг зүйлд итгэлтэй байсан нь өөрийнх нь тэр асуудлууд нь бүгд үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжтэй уу юу? Одоо ч машинуудсын тэр тэмдэглэлүүд нь машинуудсын хамгатаага байж байгаа учраас тэр тухайн асуудал яригдахад тэр хүн хулгай хийгээгүй махад усын нууц задлсан гэдгээр шууд 5 жилийн хөрөх ял авт. Гавыг. Гүүгүү хинч. Одоо бич. За. Протоколыг уншаад ийм юм болжээ. Протоколоос гүйж ярихад би өөрөө усын нууц задлсан ус асуудал руу орно шүү дээ. Аюулгүй зөвлөлийн протоколч нэгдүгээр зэрэглэлийн нууц гэхгүй. Аа. Усын. Тэрийг аюу сайн мэдчихэж байгаа байхгүй. Айгуу сайн мэдчихэж байгаа. Тэгэхээр яг оролцоочоо гэсэн хүслээр гэхээс илүүтэй бити оролцооч оролцуулаасаа илүүтэй оролцохгүйг нь угаасаа мэдчихэж байгаа учраас сонсголын үйл ажиллагааг өргөдүүлээд юм. Тэгээ энгүүгээр сонсгол утгахгүй шүү, сонсгол утгахгүй шүү. Наад нотлох хөрмтөөс чи бүгд худлаа шүү. Гэдэг рүү нийгмийн сэтгэл зүг хөтлөх, чиглүүлэх ийм одоо зохиол хийхгүй юу? Ер нь бол а нэг зүйл одоо зүйл нь энэ бол нотлох хөрмтийг шинжлэн судлах сонсгол. Нотлох хөрмтийг. А би нэг юм тэтгэлтэй баг. Ган ууйг байсан байгаагүй түүний холбоотой гэх олон асуудлуудыг нотлох хөрмтөөр нотлоод чадцсан. Олон асуудлууд. Ялангуяа тендертэй холбоотой, нүүрсний гэрээтэй холбоотой, тэр үнэтэй холбоотой, тэр төмөр замуудтай, офтек гэрээтэй холбоотой, тэр шилжүүлгүүдтэй холбоотой маш олон асуудлууд холбоос үлж ирсэн. Аа. Тэрийг нотлох хөрмтөөр ил болгоцсон. Ган ууйгийн нэмэлт тайлбарыг мэдүүлэх шаардлага. Ган ууйгтай ган ууйггүйгээр болгоцсон багхгүй юу? Аа. Магадгүй мэдхгүй. Би бол одоо хэлж мэдхгүй байна. А одоо тэгээд ирэхгүй мөртлөө цаанаас юм яриад байдаг хүмүүс байдаг шүү дээ. Одоо цаахан бэлгэч гэж юм уу. Аа. Одоо энэ удаан жаргал гаа юу гэдэг юуч ярьж болно шүү дээ. Шүүхээр дэнслэгдэх гэж байгаа хүн. Юу нь бол юуч ярьж болно.
А энэ сонсох гүтгэж болно гэж хэлэх гээд ийн үү та? Тийм шүү дээ. Гүтгэж болно шүү дээ. Аа. Мэдээж тийм боломж байгаа. Тий. А энэ сонсголын чинь гол агуулга нь бол нотлох баримтаар нотолж ярих асуудал байхгүй юу? Аа. Тэгэхээр нотлох баримтаар бол маш олон зүйл нотлогдсон. За гэрчүүдтэй холбоотой асуудал байна. Би саяхан гав үеигт нэмээд асуу. За ер нь бол энэ нүүрсний уулгаа, энэ нүүрстэй холбоотой, төмөр замтай холбоотой одоо гол хүмүүсийн нэг бол одоо ерхийлэгч асан Баттулуг байна гэдэг зүйлийг удаа дараа ярьлаа. Ярьж байна. За саяхан тэр бүр нүүрсний сонсголыг одоо замруулах үйл ажиллагааг энэ өнгөдүүлж харагдуулах тэр экшний хүртэл тэр үйл явцын хүртэл энэ хүн явуулсан байна гэдэг зүйлийг түр хорооны дарга нь хэлж байна. Нэг зүйл. Энэ хүн үнэхээр асуудалд ороод яг энэ нүүрстэй холбоотой асуудалд ороод өөрөө нөхцөл байдал хэцүүдэх хэрэгээр ардын намынхантай барьцах гэж оролдоод байгаа юм шүү. Ардын намын зүгээс ган хүй гэдэг хүнийг ардын намынтай барьцаж ардын намыг ардын намын зүгээс ган хүй гэдэг хүнийг оруулж ирэхгүй байх агуулах ер нь улс төрд танд нөлөөлөх процесс байсан уу? Яагаад гэвэл ган хүй хоёр чуудагийн шүүх хурал дээр намыг одоо ардын намын удирдлагуудын нэрийг ярьж ирсэн. Нэрийг ярьж ирсэн. Томилгоо бол хинээс явсан, би хинээ засгийн үеийн томилгдсан гэдэг зүйлийг хэлчихсэн. Энэ бол одоо мэдэх ёстой асуулт байдаг. Ардын намын албан тушаалтнуудын зүгээс Баттулгын дэр ярьж байгаа зүйлтэй яг эсрэгээр нь оруулж ирэхгүй байх хандлага ч юм уу? Тийм улс төрийн нөлөө үг хэл байсан уу? Ган ууйг бол хоёр зүйл найзж байгаа. Нэгдүгээрт одоо үртэл улс төрийн эрх мэдэлд одоо энэ хамсаатнууд нь манад байгаа учраас тэдэндээ найддаг. Өндөр эрх мэдэлтэнд. За. Тэдэндээ найдаад одоо намайг бас энэ хууль хяналт дээр айтайхан аваад гарчих болов уу гэсэн итгэл найдвар нь байгаа учраас. За, Баттулг бол юунд найдаад байгаа вэ гэхээр манай одоо засагтай барьцаж мултарна гэдэгтээ бас найдаж байгаа. Би сая нэг нюанс хэлээд байгаа байхгүй юу? Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэр зөвлөмж гэдэг юу гэдэг бол одоо машин ууц. Хэрвээ та бүхэн анзаарсан бол би сонсгол дээр төмөр замтай холбоотойгоор үндэсний аюулгүй байдлын зөвлөөс гарсан би зөвхөн огноог нь хэлсэн дугаартай. Тэдэн оны тэдэн тод ийм зөвлөмжүүд бол гарсан байна. Зөвлөмжүүд. За энэ зөвлөмжүүд гарч явах үеийн протоколууц нь бол угаасаа нууц. Тийм учраас нотлох баримтын сонсгол дээр энийг дэлгэх боломж болцоо хуулиараа багхгүй. Дэлгүүл энэ өөр усын нууц адилсан асуудал руу орсон. А энийг мань хүн аюу сайн мэдээд байгаа байхгүй. Тийм ч учраас сая дагсан их хурлын тогтоол дээр дүгэлтэн дээр нэг зүйл орсон байгаа. Цаашид Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс энэ төрийн өмчит компаниудтай холбоотой эдийн засгийн шинжтэй бие даасан шийдвэрүүд гаргах чиглэл өг. Төсийн бус арга хэмжээнд зарцуулах чиглэл шийдвэрүүдийг өхийг хязгаарлах, хориглох гэдэг ийм дүгэлт гараад их хурлын тогтоол мөн тэгж гэрсэн. Тэгсэн би тогтоолыг сонсож байгааг сонссон. Тэгэхээр Баттулг бол яаж юм нөхөр Баттулгч байхгүй одоо өмнө нь Илүгдэрч гэсэн сайхан бэлгч гэсэн. Одоо Илүгдэрч Алтуу гэж гэсэн. Ямар одоо нөхцөл байдлуудд ороод ирэхээр дандаа аюулгүй зөвлөлийн шийдвэр зөвлөмж гэдгээр засгийн газар ерхий сайдыг ингэдэг. Тэнд нь шийдвэр гаргах болчихдог. Тэгээ гарын үсэг гаргасан шийдвэр тогтоолын авч үзэхээр нэг сайд энэ тушаал яваатдаг. Тэр нь манай намын засгийн газрын сайд нар. Тэр тушаалын сонсголт төр бүгдийг гаргалаа шүү дээ. Хизээ хизээ хэний тушаалууд гарч ирсэн. А тэднэр нь юу байв нөхөр дандаа аюул цаашаа хөөхөр энэний шийдвэр нь улс төрийн шийдвэр нь хаана гарсан юм бэ гэхээр тэгэхээр аюулгүй зүйл. Тэгэхээр нүүрсний хулгай гэж яригадаад байгаа юм чинь хит хитэн чиглэлд байхгүй. Хамгийн том юм бол тэр үнийн зөрүүн дээр л. Хамгийн том. Одоо сая шинжээчийн дүгэлтэн дээр гарснаар бол хамгийн багаар тоотход 682 сая
ам долларыг хамгийн багаар нь тооцож байгаа. Ийм одоо хөнгөлөлттэй үнээр нүүрснийгээр хэлсэн байна гэдэгтэй. Энэ бол хулгай. Нэгдүгээр хулгай. За хоёрдугаарт нүүрс тээвэр дээр. Өөрөөр хэлбэл одоо тэр богны зам гэдэг байгаа, бөмбөлөг гэдэг байгаа ковидын үед. Энэ дээр хамгийн том хулгай явагдсан байна. За гуравт хулгай нь бол гайл. Ер нь нэг ийм гурван зураг л бол бүтэн гарсан. Одоо нүүрсний сонсгол дээр хамгийн том асуудалтай хулгай, хамгийн том асуудалтай хүнээр нэрлэгдчихлээ. Хөгжлийн банкын дээр бас орж ирчихсэн. Одоо хууль зүйн сайдын хувьд би таны хэлчихсэн дээр та одоо батлах гэдэг хүний тухай ярьсан учраас би нэг л авлаад асуучих. Одоогоос 2 жилийн өмнө тухайн хууль зүйн сайд Нимбатар ахсан ажлын хэсэг баг. Одоо энэ төмөр замтай холбоотой энэ нэг усын алдагдсан боломжийг тогтоогоод нэг 90 их 80 гэлөөтэй нэг тоо гаргацсан явчихсан. За нүүрсний сонсгол нүүрстэй холбоотой энэ хүн ялагдагчаар татагдж байна. Юу нь яагаад ингэж яваад байдгийг. Зөвхөн батлаг гэдэг үн дээр нэг хариулт авъя. Хоёрд юу нь бус хүмүүс бас ингэж яагаад яваад байдгийг одоо жишээлбэл мөнгөд дараа дараагийн хүмүүс юу нь яагаад ингэж яваад байдгийг. Шийдэж болохгүй баг. Энэ хүмүүс асуудалтай бол асуудалтайг нь хуйлаараа оруулаад шийдэл та. Хэрвээ энэ хүмүүсийг та бүхэн хэлмэгдүүлээд юу ч хийгүү байхад нь гүтгээд байгаа бол жинжичин тэр дүнэлт нь буруу байгаа бол нэрийн шүүхээр оруулаад цэвэрлэе л дээ. Яад ингэ яваад идэв. Та ер нь энэ хүний тухай ярьсан учраас би асуумар санагдчихлаа гэв. Гэхдээ яг энэ чи хэрцэл юм бэлэ л дээ. Тэгээ бив биенээ барьцаалтсан. Танаа намайх нэг үү? Гүүгүй аль аль нь. За. Аль аль намайх нь ингэ бив биенээ барьцаалтсан. Яг дээрээ энэ дээр ингээд хамтарцсан. Энд ингээд банк санхүү, хууль хяналт, хэвлэл мэдээлэл гэд бүхэнд нь ингээд хэрцсэн. Ийм болгоцсон л байгаа хэрэг. Одоо нүүрсний энэ дээр сонсголоор ил болсон асуудал дээр хэн энийг бичиж одоо мүлжиж гэхэд ааш энэ дээр яригдсан болохоромтууд явж байна. Эсэргээрээ баг энэ хэн шалгах шинжээчдэр нь бүтлгүй худлаа тийм ээ. Бараг энэ сонсгол хийсэн нь бараг буруу. Бараг нэг баахан баялаг бүтээгчдийг л одоо хилмигдүүлсэн. Гэдэг чиглэлийн мэдээллийн урсгалын төлхөө явж байгаа. Тэгэхээр энэ бол одоо хэн мөнгөтэй, эрх мэдэлтэй юу одоо байна. Нөгөө хөгжмөө захиалдаг гэдэг шиг ингээд л одоо явж байгаа. За энийг бол би өөрөө ухамсарлаж ирсэн. Ингээг нь мэдчихсэн. Угасаа л энэ бол ойлгомжтой байсан. Шүүнт одоо тэгээд итгэж найдаж гэх юм уу? Яг хөөхөр. Энэ сонсгол үндэсний олон нийтийн телевизэд шууд явж байгаа. Энэ ингээд архив болж үлдэнэ. Одоо ямар нэгэн монтаж баяхгүй. Шууд явагдана. Тэгэхээр энэ бол өөрөө түүх болж байна. А хоёрдугаарт ер нь үнэхээр ингээд бүгдийн худалдаад авцсан ингээд нэгэн хуулийн дээр тусдаа үйлчилдэг тэрийгээр ингээд олон жил болцсон. Ийм зүйлтэй бол одоо ийм зүйлээр явдгүй шүү гэдэг итгэл найдвар одоо цагийн гэхээс илүү ирээдүйн цагийнханд зорж ажилласан. Би бас сая цагдаа дотоодын цэргийн өдөрт ажилтнууд тэлхтээ бол хэлсэн. Та бүхний сайд бол одоо цаг дээр биш ирээдүйн цагт санаа чилэж ажиллаж байгаа шүү гэж. Өөрөөр хэлбэл одоо ийм хүртэл байсан юм бол цаашдаа ийм байхгүй шүү гэдэг тэр итгэл найдварыг өх тэрийг гэрэл цохиулах. Хүмүүс л үрдүн үсэж байгаа шүү дээ. Үрдүн үсэж байгаа. Үрдүн чинь гэрэл цохиулсан явдал шүү дээ бас. Яг энэ цаг үеийн одоо гарах
хамгийн л найдвартай үр дүн тэр байх гад байна. Хин хин ямар холбоо сүлбэтэйгээр ямар хуу арга замаар ямар хуу хүмүүс ер нь энэ дээр хутгалдалж энийг зохион байгуулваа гэдэг дээр одоо бүгдээрээ мэдээл авчихсан байхгүй. Аа нөгөө хөвлөлөөр гөлөг төрүүлээд яриад байсан тэр хүмүүс гэхээсээ илүү эн чинь цаана шал өөр хүмүүс анхаарлыг сарниулаад гол юмнуудыг хийсэн байш шүү гэдэг юмыг бид нар бүгдээр мэдсэн. Саяын сонсголоор одоо нэг талаас төр яг энэ цаг үед удирдах байгаа төр барьж байгаа ч юм уу эсвэл өмнө тэр цуха цаг хугацаанд удирдж исэн төр барьж исэн томлогдсон албан тушаалтнууд одоо ичгээр нэг зүйл ярьсан. Тэр юу вэ гэхээр нотлох баримтууд устдсан байсан. Үерийн усан дурсцсан байсан. Энд дээр та нэг нюанстай зүйлийг хэлсэн нь тэр гэрээ тэр ханган нийлүүлэлтэй холбоотой гэрээ материалыг авахын тулд шинжээж ажиллах болоход одоогийн бэд энийг одоо бол цэгслэх байсан гэдэг зүйлийг хэлсэн. Тэр миний асуух гэдэг нь тухайн цаг үед хулгай хийжсэн хүмүүс асуудал үүсгэжсэн хүмүүс тэргээ устгах сонирхол нь байгаа байна. Нөгөө нэг хамгаалах процесс одоо хүртлийн зүйлийг бүрэн дуусгахыг хүсэхгүй байгаа процесс танаа нам дотор дахиад байгаа юм шүү. Эн чинь их тийм жоох яг ийм явцсан үрэнд явагддаг юм байна. Одоо жишээлбэл Эрдэнэс тавталгаа хувьцаат компани нүүрсний гэрээ гэж нэг юм байна тий. Тэгэхэд яг энэний үнийг хэн тогтооход байгаа юм гэдэг зүйл. Тэ? Зах зээл дээр 70 доллар байж хахад 60 доллар гэрээ ээж. 100 доллар байж хахад 4% 5% хөнгөлт үзүүлээд байна. Тэ? Тэгээ энийг яг хэн тогтооход байгаа? Яа тогтооход байгаа? Тэнгүүт энэ ерөөсөө ингээд ганц хоёр хүн. Бусад хүн энд ерөөсө оролцдоггүй. За нүүрсний гэрээнүүд. За 100 хэдэн гэрээ хийцэн байна. Тэхэнгүүт тэр одоо нүүрсний борлуулалтын газар хэлцгээлэх бүгд мэддэггүй. Энэ тэр газар нь яг хэдэн гэрээ хийцнийг зөвхөн нэг дарга нь л битэт сууж байна. За архив руу нор. Нүүрс тээврийн компаниар нь юм уу, машин тээврээр нь юм уу? Эренбилж архивсан зүйл юу вэ? Тэр нь одоо баг зориуд нөгөө дараа нь үзэж хянаж шалгах тийм болцоогүй. Тэгэхээр энэ олон асуудлууд чинь яаж гарч ирээд байна вэ гэхээр нэгдүгürt нь маш их одоо тийм туршлага хичээл зүтгэл хөдөлмөр өөр ил болж байна. А нөгөө талаас нь маш олон мэдээлэлүүд ирсэн гэсэн сонсгол юм байна. Одоо сонсгол юм өргөлтэй ажиллаж байгаа тийм. Одоо л ажиллаж байгаа. Сайта сонсгол юм ээж тэгээ дараа дараагийн төр хоронд бусаа би ашиглах тухайл уу гэж бодоод админ эрхийг байлгаад байгаа шүү дээ. Энэ чинь их бол дараагийн хурлууд төр хороо зөндөл байгуулах байлгүй. Сайн асуултаа би дахиад нэг л авшруулаад танаас асууад үзье. Өмнө нь асуудалтай хүмүүс асуудал тарьж исэн хүмүүс нотлох баримт, гэрээ хэлцэл, архивын баримтуудыг устгаж исэн юм байна. Одоо тэрийг яг хэвэнд нь байлгаад байгаа юм байна. Энэ хиний ямар зорилготой? Танаа намынхны зорилго баг. Гэхдээ яг энэ намынхан гэдэг ийм нэг ерөхий тондор ярих бол цог л болсон л доо. Ер нь хүнээр нь л ярихгүй болохгүй. За ямар хүн тэр вэ? Ер нь бол энэ ч одоо маш олон хүмүүс тэр газар ер нь бол байна шүү дээ. Нотлох баримтыг шинжилэн судлах сонсгол учраас нотлогдох боломжгүй тийм асуудлуудыг бол ер нь яриаггүй шүү дээ. За юу яа гэдэг вэ? Юутэй одоо нүүрсний хэрэгтэй холбоотой хамгийн нүүр таасаа юм 2-3 төрлийн том хэрэгүүд байна. Асуудлууд байна гэлээ шүү дээ. Энэ дундас олонний анхаарлыг татсан. Дээрээс нь мөнгөн дүн гэрээч тэр яг энэ нэг нүүрсний хулгай явахын процессыг нээж өгсөн гэдэг агуулгаараас төмөр замын асуудал. За Body International гэдэг компанитай холбоотой асуудал. За мөнгөн дүнгийн төсөв тусгацснаас нэмээд олгоц байсан. За яг энэ төмөр замтай холбоотой асуудлын ард яг юу байсан? Юу байна гэж одоо төр орны дараа харав. Дээр нь төр ороо яаж дүмүү? Тодорхой баримт үзүүлээд би ярьж ирснийг санаж байна. За сая бол Body International компанитай холбоотой
төрийн зүгээс гарсан шийдвэрүүд, шийдвэр гаргалтууд, гэрээнүүд, үнийн дүнгүүд тэ холбоотой нотлохоримтууд сосгогдсон. Тэрнээс бусаа энэ хэдэн их найдар наваад энэ мөнгө цаашаа Бод интернэшнл ороо цаашаа яасан бэ гэдэг хэн шалгалт хийдэг вэ? Тэр нь бол би тодорхой байсан тийм ээ. Бод интернэш нэгдүгээр голомт банкнд байх дансны тухай мэдээлэл ирүүлээ. Хоёрдугаарт энэ Excel файл хэлбэрт ирүүлсэн мэдээлэлдээ засвар оруулж ирүүлсэн гэдэг нь бол тогтогдсон. Өөрөөр хэлбэл одоо хуурамч зассан бичиг баримт ирүүлсэн. А нэгэн дансны мэдээлэл ирээгүй учраас саяны ярьж хөгжлийн банк шиг данс хөөх арга яар энд шалгалт хийгдэг баг. Данс хөөх аргаар өөрөөр хэлбэл одоо тэр гарсан мөнгө бод интернетээс хаашаа хаашаа яваад яваа гэдэг рүү шалгалт хийгдэг. Гэхдээ хуулийн байгууллага одоо араас нь шалгалт хийн зүг биз. Одоо бол харин хийх ёстой л гэж шилжүүлээд штеп. Манай орооч нь татан буугдчихжээ штеп. Би бол хэлсэн штеп. Ядаж 6 сарын хугацаа байсансан бол би арай өөр юм ярих байсаа гэж. Яриад байгаа чи дан суух аргаар хийх шалгалтаа хийж чадаагүй. Амжаагүй. Энд чинь маш их хугацаа зардаг байхгүй. Тийм учраас хэрвээ энэ юу бол энэ мөнгүүд хаашаа хаашаа явжгаад юу болсон? Хэн рүү орсон? Гэдэгтэй холбоотой шалгалтууд хийгдэх учиртай. Хийгдэх учиртай. Ингүүл энэ бүтэн зураглаараа тодорхой бол. Тийм учраас материалыг ирүүлэхгүй байгаадсан. Тийм учраас би тэр баясгалан гэдэг нь жоо уртаа байсан шүү дээ. Зарим тайлбарын урд ороо нь ирүүлж байгаа. Урд ороо нь 9 цагт өглөө 9 цаг сонсгол нь явагдана гэж байгаа. Тэгээд худлаа тайлбар хийгээ суудаг байхгүй. Худлаа тайлбар хийсэн. Одоо тэгвэл ерөнхийдөө таны саяын хариултаас нарийн одоо жишээлбэл хаашаа ямар мөнгө авсан гэдэг ч юм уу хэдэн дөрөв байсан гэдгийг хэлүүлээ. Бүр нарийн одоо мөнгө уух схем рүү нь орж чадахгүй юм байна. Тэгвэл энэ Bod International гэдэг энэ компанид сонгон шалгаруулдаггүйгээр энэ төмөр замыг өгсөн тэр улс төрийн процесс нь яаж явагдсан? Та нэг бас нэг хоёр сайдын бичиг явуулаад ерөнхийлөгчийн тамгын газрын дарга нь шийдэл нотлох баримтаар л гарч ирж байгаа нь тэр байхгүй юу те тэр чинь нөгөө ургуу амралтаа явчих байхгүй уг нь эрдэнэс таван толгоон одоо хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлж байгаа сайд нь бол уул уурхай сайд байхгүй юу Монголын төмөр замын хувьцаа эзэмшигчийн эрхийг хэрэгжүүлж байгаа сайд нь хувь эзэмшигч нь бол зам тээврийн сайд байхгүй юу тэр хоёр сайд нь мэдхгүй аюулгүйн зөвлөлийн арийн бичгийн даргаас тэрний тэзүүтэй холбоотой ямиг одоо ерөнхийлөгчийн тамгын газраас ирүүллээ гэж. Тэгээ энийг баталгаажуулж ирүүлээ гэд хоёр сайд руу дээрэс нь явуулж байгаа. Чи нөгөө уруу амралтаа. Уг нь бол хоёр сайд нь шийдэл гаргах хэрэгтэй. Хариуцж байгаа хоёр сайд биш засгийн газрын гишүүн. Тэр хоёр сайд чинь засгийн газартаа танилцуулаад шаардлагатай бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөл танилцуулаад зөвлөмж шийдвэрээ аваад тэгээ холбогдох шийдвэрүүд нь гараад явах хэрэгтэй байхгүй юу? Тэнгүүд уруу амаралтай. Ерөнхийлөгчийн тамгын газраас тэр нь боловсрогдсон гэж орж ирж байгаа шүү дээ. Тэгээ аюулгүйн зөвлөлөөс сайд руу чиглэл. Бүр ерөнхий сайд нь байхгүй байгаа шүү дээ. Засаг руу биш. Шууд сайд руу өдөр чиглэл өгөгдсөж байгаа байхгүй юу? Тэгээ чинь нөгөө юм уруу амаралтай байсан. Нэгэн ч шийдэгдсэн тэр Нөгөө нэмпа сайтын нэг төрийн ордны зүүн жигүүрт шүүгч нарыг дуудаад чиглэл өгөөд байсан гэдэг шиг тэндээс бодлого чиглэлүүд нь тодорхой болоод дараа нь засгийн газрын сайд нар руу чиглэл өгдөг. Сайд нар бол одоо нэг тийм алвжуулах маягтай нохот өрдөг мод болсон байна шүү дээ. Нохот өрдөг мод шиг тийм чиг үүрэгтэй. Одоо яг энэ төрийн ордны дүгнэлтийг одоо ашиглаад энэ дээр үндэслээд хууль хяналтынхан ажлаа хэр хурдтай хийх вэ? Одоо ингээд чуулган завсралцсан ирэх хавар бид бүхэн улсаараа, бүр улсаараа сонгуул гэл талцаал дуусна. Хизээ бид бүхэн яг энэ
үр дүн харах вэ? Энэ аюултай яригтаад байгаа авилах хулгай зогсоох вэ? Нүрс авсан хэвэрэл байгаа юм байна. За энэ дээр бол одоо улсын ерхий прокурор авилахтай тэмцэх газрынхан бол би бол ил тод хэлж та нарын ажил шүү гэж. Хууль тогтоох институц гүйцэтгэх эрх мэдэл бол хийдэг ажилла хийлээ шүү. Одоо та бүхний ажил үлдлээ шүү. Та бүхний ажлын үр дүнгээс хамаарч Монголын ард түмэн энэ шударга ёсонд итгэх итгэл бүхүү мөхүү гэдэг юм хувь заяа ирж шүү. Гэдэг зүйлийг бол би одоо ил цагаа хэлээд байгаа шүү. За гэрчүүдтэй холбоотой асуулт. За хөгжлийн банктай харьцуулж үзэхэд хоёр сонсголыг хоёулангийн юу нэг анхааралтай үзсэн миний хувьд. Хөгжлийн банкын дээр дуудагдсан гэрчүүдийн эрц. За сая дуудагдсан гэрчүүдийн эрц хоёр тэнгэр газар шиг ялгаатай байлаа. Олон нийт ер нь бас гэрчүүдийн мэдээллийг харахыг хүсэж байлаа. Энэ гэрчүүд нэгдүгээрт яагаад ирсэнгүүвэ? Хоёрдугаарт. За хоёрдугаарт. Улс төрийн хүрээнд энэ гэрчүүдийг очихгүй байх чиглэл явж исэн гэж би л хувьдаа сонссон. Энэ дээр та ямар байр суурьтай? Яг нь таван дөнгөөр навч үзэх юм бол нүүрсний сонсгол дуудагдсан гэрчүүд ирцэн хөгжлийн банкаас илүү байлээ. Гол гэрчүүд тэгвэл наривчлаад ярих. Олон нийтийн хүсэж исэн улс төрийн хамааралтай, улс төрийн албан тушаалтай тэр гэрчүүд юу нэрсэн гэж. Бат хэсгэлэн, амар хэсгэлэн, батулга ерөөхөж. Ирэнс ирсэн гэж. Амар хэсгэлэн сайд хоёрыг л хэлээд байгаа хэл та. А зарим төрийн албаагчд ирээгүй жишээлбэл автоверийн үндэсний гүрс хорнзон газрын дарга бүлэг автоверийн үндэсний төвийн дарга гүрс хорнзон ирээгүй. За харьцангуй гайгүй гайгүй. Гайгүй. Бус нь бол гайгүй. Яг тоон дүнгээрээ бол тийм байж болох. Тийм. Тоон дүнгээрээ бол асууд агуулгатай талгаруу хөвтэй. Бараг 75% гэрчнэр ирсэн байсан. Хөгжлийн банкны дээр чинь 50% байсан шүү дээ. Тэгэхээр гэрчийн хувьд бол гайгүй ирэлтэн аа. Саний таны хэлж байгаа яг баттулг амар уйсхлан гүрс хорнзон гэдэг ч юм уу бат уйсхлан гэдэг ч юм уу энэ хүмүүс тийм бат уйсхлан ч гэдэг юм уу те яг энэ хүмүүс ирээгүй энийг илүү нэгчээсэн асуудал бол байгаа баг тэнд ямар нэг одоо очиод хэрэггүй гэдэг улс төрийн процесс явсан болов та ер нь би тэр өмнөөс нь бол бодож мэдэхгүй шүү дээ. За баттулга ерөөхлөгч бол өмнө нь Хөгжлийн банкн дээр бол хоёр удаа дуудагдаад эхнийх дээр нэрээгүй хоёр дахь дээр нэрсэн. Тэгсэн. Гэтэ 3 хүүхдийн дуудсан ч өөрөд ирсэн. Сайн давшин шүү дээ. Тэ надад хэлээдсэн шүү дээ. Инхвирээ хүүхдүүдээр оролдоод байхад эргүү шүү дээ. Гэдээсэн биз дээ. Тэгсэн. Битээ хүүхдүүдээр оролдоод байл та. Гэдээсэн чинь тэр байхгүй юу? Ягаад тэр 3 хүүхдийнх нь компани дээр нь юу ирсэн учраас мөнгө орсон байсан шүү дээ. Тэр төмөр замын чинь мөнгөний нэг хэсэг явсаар агаад тэр схемээр явсаар агаад тэр хүүхдүүдийн компани руу орлоо гэдэг асуудлаар дуудагдсан байхгүй юу? Тэндээс одоо ямар ч холбоогүй үед өр хүүхдүүдээр оролдох бол улс төрийн хувьд бол хамгийн байж болошгүй гэр бүл өр хүүхдүүдээр оролдох гэдэг бол хамгийн зарчимгүй дүрм зай. Ер нь бол хамгийн зарчимгүй. А тухайн асуудал дээр бол яаж байхгүй тэр мөнгө нь явсаар агаад Гонконгоос мөнгө ороод ирсэн байсан байхгүй. Тэр асуудлаар нь дуудагдсан чинь өөрөө хөөгдсөн байхгүй. Байн хүн бол. За ингээд олон асуудлууд яригдаад байдаг шийдэгдэхгүй. Сая таны хариултаас бол ер нь магадгүй энэ цаг үедээ шийдэгдэхгүй анзаан хэл юм сонсогч. 74 хүн дунд одоо саяын хоёлаг энэ үрд дурдсан албан тушаалтнууд дээр нь тэр худлаа мэдүүлэг худлаа гэрчийн тайлбар өгсөн хүмүүс бол бүгд орсон байгаа тийм үү? 74 нөгөө зөрчлийн хуулиар та нэг бичгээ болсон шүү дээ. Тэр дунд бүгдийн за би шүү дээ бүгдийн тэгэж хянаж сайн үзээгүү тий. Энд чинь нөгөө ажлын алба гэж байгаа шүү дээ. Тамын газар. Тэр хүмүүсэл одоо хүнсдгүү үзэх шалтгаангүйгээр хүрлцэн ирээгүй хүмүүсийг гаргаж ирээ гэсэн 74 хүний нэр гаргаж ирсэн тэрийг л явуулсан. Энэ нөгөө л хэд би бас нэг үрчлэн үзэж чадаагүй. Та ер нь нүүрсний сонсгол дээр ер нь нэлээн толтол явъя гэдэг зоригтой ихтгэл өнгөлдөлтэй хандсан тийм үү? Зориг дутаагүй.
Юу дутсан? Гэхдээ зориг бол дутаагүй. За. Миний асуух гээд байгаа асуулт. Нэг танхимд хамт сууж байгаа. За одоо намынхаа топ 2 удирдлагын нэг Амрын Сглан гэдэг хүнийг намынхаа ерөнхий нарийн бичгийн даргаыг засгийн газрынхаа хэрэглэх газрын даргаыг гэрчээр дуудсаа. Нэгдмэн сонирхолтой компаниудын талаар мэдээлэл гаргаж ирсэн. Энийг ер нь улс төрийн өрөөнд нэлээд олон хүмүүс анхаарч хартлаа. Та энэ дээр ямар хариулт өгөх вэ? Тэгээ яхаа улс төрийн өшөө аавал тийлээ. Нэг хэдэн төрийн бас байгуулгаар хамаатуулж байгаа төвчээр хамаатууллаа гэсэн үгтэй манай цагаан байр эсрэг үүссэн шүү дээ. Нүрсний сонсгол дуусны дараа. Манай намынхан ч нүрсний сонсгол эсрэг үүсэж эхэлсэн шүү дээ. Тэрний маргааш нь харсан бол. Аа. Тэр бол нэгдүгürt би тэрийг оруул энийг бити хас гэдэг ийм бодлого чиглэл бол байхгүй. Би сая хэлсэнчлэн хэн шалах шинжээчдийг хэн бугаач бай улс төрийн нөлөөллөөс ангид байлгаж хамгаалах тэр бол би баттайгаар зогсож байсан. А тухайн одоо Бортектэй холбоотой адмирал гэх компани асуудлаар урд нь хэвлэл мэдээлэл хэрэгслийн мэдээллүүд бол гарч ирсэн. Энэ үнэлэлтэд эсэх хүрээнд нэгдмэл сонирхол хамаарл өхий байдлаар гарч үзэхэд нэлээ өргөн хэмжээний ийм одоо асуудлууд гарч ирсэн шүү дээ. Тэр чинь жишээлбэл тэр одоо Бортегийн адмиралд давуу байдал олгож олгосон тендерийг а зохион байгуулсан одоо тэр уужим санаа гэж нэг нөхөр байсан шүү дээ. Гад уул уурхайн газрын дарга тий, хэлцээний дарга лөө. Гэрчээр яриалсан. Тэр чи тендерийн бичгээр нь цассан. Хууль заагдгүй ирэхээр Бортегийн нүүрсийг давуу эрхтэйгээр худалдан одоо борлуулах монопол ирэх олгосон. Зүгээр нүүрс угаах үйлдвэр биш байхгүй. Тим эрхийг одоо тэр нөхөр чи өөрөө бичиг үйлдэд тендерийн бичгээрмтэнд өөрчлөлт оруулад, гэрээнд өөрчлөлт оруулад болгочиход байгаа шүү дээ. Тендер зэрэг уужим санаа чи манай намын хэвлэл мэдээллийн албаны даргаар ажиллаж байсан хүний нөхөр байхгүй юу? Жишээлбэл. Тэгэхээр чи манай намын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцдаг хоёр дарга холбогдчиход байгаа байхгүй юу? Өмнөх дарга нь одоогийн дарга. Тэ мэ? Нэгнийх нь нөхөр нь тендерийн бичиг баримтын ягаад нөгөөтийнх нь одоо ажиллаж байгаагийнх нь нөгөө ах нь авцсан байгаа ч. Тэгэхээр энэ ч одоо холбоос байгаад байгаа ч. Аа. За ингээд улс төрд сонирхолтой үйл явцуд өрнөж байна. Одоо ер нь нүүрсний сонсгол болсноос хойш сар гаруй хугацаа өнгөрчлөө, тийм ээ. Амрын Сглан гэдэг үнтэй мэдээж одоо нэг танхим дотор таарч та хоёрын харилцаа ер нь ямар хөө? Тэгээ ямар ойлгохтой л байх вэ? Таныг шүүхдөгөл ер нь Амрын Сглан гэдэг үнээс гадна бас хэд хэдэн хүмүүс цэц мэдтэгөл шүүхдөгөл ингэ яваадсан. Энэ асуудлууд дээр нөхцөл байдал нь одоо ямар байна? Та таныг дууд мэдээлэл зэтэл авч гин үү ямар байна? Тэднийг шүүхдөгөл тэгээд байгаа юм бодоё. Ер нь шүүхдөгөл цагтаад өгж байна лээ. Цэцэд өгж байна лээ. Тийм байхгүй шүү дээ. Яриалаг болгос. Үгүй гэж үү? Удлааг үтгсэн шүү гэдэг одоо хэлбэрийн л устдар шүү дээ. Бичиг цаасаа үгүй гэж үү? Уу яг тэгээ өөх юм бол нөгөө талд нь одоо гүтгсэн хэсгийг нь шалгах ажиллагаа юм шүү дээ. Үйл ажиллагааны байгууллага. Тэгэхэр чин үнэн үү үгүй юу гэдгийг чинь өөрөө өөрсдөө шалгуулчих шүү дээ. Та бол өгөөсөө гэж удаасооч байгаа юм байна шүү дээ. Уу тэгээ өгүүл одоо тэгнь үсттэй. Нөгөө хүн гэн буруугүй гэдэг би гэн буруутай гэдгийг нотлох баримтаа тал талаас аваад очно юм шүү дээ. Тэгээ өөхгүй байх гэдэг чи одоо юу гэсэн үү? Таны сайн шилжүүлсэн одоо шалгуулахар шилжүүлсэн бүх төгөлд юм дотор энэ адмиралтай холбоотой энэ имтастай холбоотой ер нь энэ төмөр зам бүхэнтэй холбоотой юм нэгж гээгдэж хасагтааг уутсан баг. Тэгсэн. Бүгд очсон одоо шалгах. Бүгд очсон хамаарл өхий байдлуудын асуудал бүгд очсон. А ер нь бол тэнд яригадаг байгаа ингээд яг манай намын одоо
жирийн гişүүд итэр одоо ингээд хүчээр хамаатуулаад байгаа юм болоо. Нэг төрлийн бас байгуулгаар ингээд хамт төрлийн бас байгуулсан, аль дээр үед байгуулсан гэдгээр нь холбоод байгаа юм болоо гэж үзэж байгаа юм бол бодно. Аа. Сая би хэлээд шүү дээ. Энэ зөвхөн нотлох баримтаар нотлогдсон асуудлыг л яриад байгаа байхгүй. А тэрнөөс чинь тэр цаана тэр төрийн бас юм уу янз бүрийн холбоосоор холбогдож байгаа хүмүүс тэ холбоотой, нүүрстэй холбоотой. А шинжээч буюу одоо энэ байгууллага нотолж чадахгүй боломжгүй. Хуулийн байгууллага шалгаж нотлох ийм мэдээлүүд бол зөндөө өс. Жишээл тэнд хамтарч эзэмшиж байгаа хүн саяны хэлж байгаа би ихэнх хэлсэн нүүрс тээврийн машины хилээр оруулж ирээд тэр сэтгүүлчдэд ингэж өгөө тэр гэсэн мэдээлүүд бол байсан. Тэрий чинь одоо их хурлын нэг гишүү очицсан нэг сэтгүүлчээс танд энийг хэн гэдэг хүн хэдэн машин өгсөн үү, ковоот өгсөн үү гэдээ ингээд асуугаад суух. Юу ахгүй байхгүй. Энийг бол цэвэр хууль хяналтын байгууллага ажиллах. Тийм учраас тийм одоо хууль хяналтын байгуулгын хүрээнд нотлогдох асуудлыг бол сая яриаг үгсэв. Яриаг үгсэв байхгүй. Хэд удаан сая ч хэлж нэг өмнө ч гэсэн төр орооны сонсголын үеэр хэлжсэн. Дээрээс нь дүгнэлтэд танилцуулж хэлжсэн. Энд яригдаагүй шинжээчдийн энэ асуудалд нь орж чадхааргүй гэх юм уу одоо шинжээчдийн энэ асуудлыг харж үзэж шинжилж дүгнэлт гаргах боломжгүйгээр кемтэргийн шинжтэй зүйлүүд байсан гэсэн. Тэр зүйлсээс одоо жишээлбэл ямар асуудал дээр ямар хүн ямар нөхцөл байдал байсан тоочны мэдээлэл одоо жишээлбэл 5.2 сая тонн гайлын бүрдүүлтгөөр арсан гэсэн. За энэ бол одоо ингээд худлаа гүтгэж байна гэдэг ингээд яриад байгаа шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр энэ шалах шинжээч гэдэг бол цугларсан нотлох баримтынхаа хүрээнд шийдвэр гаргаж байгаа. За энээс хойш одоо тухайн компаниуд юм уу иргэд юм уу гэмбруугаа нутлах өөрийгөө өмгөөлөх залруулах тэр одоо нотлох баримтуудыг олноор ирүүлсэн. За тэр олон асуудлуудыг хууль хяналтын байгууллагад иж үрнээр нь шалгаж авч үзэх ийм асуудлууд бол бий. Тэр гайлын бүрдүүлтгүүгээр гарсан машин одоо ингээд хүмүүс яриад байгаа шүү дээ. Монгол улсын хилээр одоо ингээд яаж гарчт юм бэ гэж. Миний бол яг хүн болгоны бодох стас би ч гэсэн яг ингээд энэ асуудал яг хаана байна вэ гэж. Тэнгөт Монгол тацтын хилийн гайлын мэдээ тийм зөрөөд байгаа зүйл байхгүй гэдгийг бол би сонсгол дээр хэлсэн шүү дээ. Монгол тацтай хоёр улсын хооронд асуудал байхгүй. Ерөөсөө. А энэ хаана ийм асуудлууд үүсээд байна вэ? Эсвэл Эрдэнэс таван толгоо өндөр зэрэглэлийн коксчх нүрсийг өөр хүрэн нүрс хямдхан $10 юм уу нүрсний уурхаагаас гарч байгаа нүрс болгож хуургаад байна. Тэ? Татвараас зайлсхийх мөнгө уурхах хэлбэрийн асуудлууд байна уу? Гэдэг асуудал. Нэг хоёрдугаарт яг ковидын үеийн тэр бөмбөлөг тээвэртэй холбоотой бол мэдээллүүд бол аюу их ирсэн. Өөрөөр хэл яг энэ яаж нүрсийг одоо хямд татвараас бүрдүүлтгүү гаргах схем одоо ямар хүмүүсийн авилга гэдэг юм уу те байдлаар ингэж явж исэн бэ гэдэгтэй холбоотой бол олон мэдээллүүд байсан. Тэр мэдээллүүдээс юу нэг зарим нь одоо хуваалцах боломж байна уу эсвэл бас одоо энийг бол шууд хууль яналтын байгууллагууд руу би тухай үед нь шилжүүлсэн байхгүй. Тэгэхээр ийм шалгагдчихж байгаа одоо ингээд магадгүй хуулийн байгууллага ил даал даргаар үзэж байгаа нэгтэлж байгаа асуудлыг би яриа явуул тухайн гемт хэрэгтэнд илүү тусал чинь. Хэргийг илрүүлэх чинь гэхээсээ илүү тухайн гемт хэрэгтээ ул мөрөө баллах, устгах, мэдэх тийм болцоог олгочих учраас би нөгөө энийг энэ мэдээллүүдийг ярихгүй ярих боломжгүй. Гэхдээ энэ тэр 5.2 саятай холбоотой өөр бусад мэдээллүүд байгаа шүү гэдэг байгаа нь би энийг яриад байгаа хэрэг. Би бас танаас асуугаад лавлж асуугаа танаар хэлүүлээд байгаа. Энэ асуудлыг яг энэ нүүрстэй холбоотой тэр төмөр зумтай холбоотой асуудал. Манай хууль хэлэлтийн хурдан шийдээсэй гэдэг бодол байна. Сонсголын үеэр бас нэг сонирхолтой нэг тийм учир битүүлэг гэж хэлэх юм уу?
миний хувьд л юм байсан. 30 сая ам доллар гэдэг зүйл баримтаар сонсгол эмэн дээр ирсэн байсан дээ. Төр орны дараа дүгнэлтэд танилцуулахдаа 30 сая ам доллартай холбоотой асуудлыг шалгах нь энд асуудал байх ёстой. Байгаа юм байна гэж харж байна. Хувь хүнлтийн шалгах байх гэж дүгнэлтийнхаа үеэр байр суурь илэрхийлжсэн. Энэ 30 сая ам доллар хинээс хин рүү задаг компани ойлгомжтойгоор орж ирсэн. Тэр Монголд орж ирээд эндээ зарцуулах ч үсгүй буцаад гараа явчих уу? Тэр яг юу байв? За энэ чинь наруу хэдэн удаагийн гарын үсгтэй тэр Бортойгийн уурхад Адмирал компани дид захирал Ламжав гэж хүний гарын үсгтэй. 30 сая ам доллар хүлээж авсан гарын үсгт хамхтаа тийм баримт мэдээлэл сонсгол цэгмийн сайтар ирсэн. За би төр хорооны юу сонсголын үеэр асуухад бол энэ бол хөрөнгө оруулалт гэдэг зүйлийг тайлбарлаж байсан. Байсан. Сонсон. Тий, ингээд дансны үеэр. За тэр баримтын мэдээлэл баримтын агуулгаас үүсгэж энэ банкны хулга байгаагүй. Банкны шилжүүлгийн хулга байгаагүй байхгүй. Акт маягийн зүйл байсан да. Тэг энэ бэлнэр хүлээж авснаа нотлсон акт маягийн зүйл байсан. А сонсгол эмэнд ирсэн бидний мэдээлэлээр энэ авилгын баримт гэж мэдээлэрсэн. Тэгэхээр цаа талаас авил одоо буюу магадгүй гадаад улсын иргэн байгууллагаас 30 сая ам долларыг одоо энэ ч хэмжээний мөнгө учраас өгсөн шүү гэдгээ баримтжуулж гарын үсэг зурулж авч хадгалж исэн баримт. Ковидын үе 30 сая ам доллар гэдэг чинь бага мөнгө бол биш. Тэгээд 100 тэрбум төгрөгийн асуудал яригдчихэж байна. Хинээс ямар авилга? Тэгэхээр харин тийм учраас би Ламжаваас асуусан шүү дээ. Ламжаа хариулт өгөөгүй. Тий. Энэ мөнгө одоо юу баримт вэ? Энийг хэнд өгсөн бэ гэж. Тэгээд энэ бол одоо хүнд өгсөн баримт мөнгө шээ гэж хэлсэн. Аа. Энэ тэгэд юун одоо их хэмжээний мөнгө хөрөнгө оруулалт гэж компани руу орсон юм бэ гэхээр тэр компани чинь шинэ байгуулагдсан ажил гүйцэтгсэн юм баахгүй ямар ч шаардлага хангаагүй борлуулалтын орлого баахгүй тэр байждаа ажилтаа албаа агчтай аж мэдгэдэггүй ийм компани болж өрсөн шүү дээ. Нийгмийн даатгал төлөөгүй байдаг л яг үлээ. Тэгээд тийм компани дээр яхаараа тийм их хэмжээний бэлэн мөнгө орж ирсэн асуудал бол тэгвэл энэ мөнгө яаж Монгол улсын хэлээр орж ирсэн бэлнэр яаж орж ирсэн? Наацх. Тэгээ энэ цаашаа хэнд өгөгдсөн юм? Яа тэгэхээр тэр хүн манай намын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах газрын юу нарийн бичгийн дарга чулуун загдлын төрсөн ах байгаад байгаа байхгүй юу? Амар л хүйдгээд. Тэгэл хамж явна. Төрсөн ах нь. Тэгэхээр энэ мөнгө хинээс ямар зоригтой учиртай мөнгө юм бэ гэдэг асуудлыг асуусан. Тэгээ энэ бол цаашдаа хууль хяналтын байгууллагын шалах асуудал. Өөрөөр хэлбэл хууль хяналтын байгууллагаар тухайн хүний гарын үсэг мөн эсэх хуурамч байна уу? Чинхэн гарын үсэг үнэ. Тэгээ энэ мөнгө яаж Монгол улсын хэлээр орж ирсэн? Бэлнээр. Цаашаа хаашаа хин рүү орсон? Юу болж хуурсан? Гэдэг асуудлыг шалгаж тогтоох асуудал бол цэвэр хууль хяналтын байгууллагын асуудал. За ер нь энэ Бортектэй холбоотой энэний төлөвшлтэй холбоотой асуултын хоёр асуулт байна. Асуугаад ер нь энэ асуултыг хоёулаа өндөрлөе гэж бодож. Тендер дээр тендер зохион байгуулалт дээр зассан, тендерээ цуцлаад дараа чиглэл өгсөн гэдэг байдлаар зассан гэдэг мэдээлэл өгч байсан. Тэр 5-7 ажилтан. Энэ тендер яг юу юун дээр энэ тендер хууль зөрчсөн тендер вэ? Энийг цуцлах чиглэлийг төр ороод үйлдэлтэндээ бас гаргаад их хурлын тогтоолдоо бас тусгаж ийсэн. Энэ тендер яг юун дээр хөл зурцсан зүйлүүд байсан бэ? Энэ ийм санаа зоригтой энэ их сонин асуудал байхгүй юу? Тэр энэ асуудалтай холбоотойгоор тэр орчны бохирдлыг бууруулах үндэсний хорооны протокол алга болчиход байна гэдэг асуудлыг би яснаа хэд ийсэн шүү дээ. Батэрдэн сайдаас нэхэл
Чойж усрын сайдыг дууддаг гэдэг чинь тэнтэй холбоотой байхгүй юу? Энэ протокол хаана? Тэгээ энэ протоколыг хэн шалгах явцад нэг сонирхолтой юм гарч ирсэн. Тэр хорооны хурал дээр одоо энэ Адмирал гэж Монгол улсын Адмирал гэж компани байгуулагдахаас нэлээ олон сарын өмнө тэр хорооны хурал дээр бүгд найрамд Хятад ард улсын Адмирал компани гэж яригдсан байдаг байхгүй юу? Протокол дотор. Байгуулагдаагүй компани. Гэхдээ бүгд найрамд Хятад улсын Адмирал компани гэж. Тэгээд энэ одоо шахмал түшийг одоо хийгээд энэ утаа авняар энэ ямийг одоо гайгүй болох гэсэн энэ зорилгын хүрээнд яригдаад байгаа байхгүй юу? Тэр үндэсний хорон дээр. Тэгээд Эрдэнэс таван толгоогоос тэр 100-100 мянган тонн гээд 200 мянган тонны гэрээ ийдсэн. Зарим нь одоо үртэл хил гайл дээр байгаа гэх мэдээлэлтэй. Тэгээд яг тэр тендер бол нүүрс баяжуулах одоо тэр угаах үйлдвэр баригдсан байгаад байдаг. Тэгсэн мөртлөө яг нөгөө тендерийн үзэхэр нэг үг оруулсан байна гэдэг хааз. Тендерийн бичиг баримтын өөрчлөлөд бүр 5 толгой 2 тогтом ордыг нүүрсийг зөвхөн тэр тухайн тэр компани монопол байдлаар худалдан борлуулах онцгой эрх өгчөд байгаа. Нүүрс угаах үйлдвэртэй холбоотой гэхээсээ илүү тэр том ордын нүүрсийг борлуулах эрх өгчөд байгаа. Одоо бид нар чинь одоо жишээлбэл зөвхөн одоо энэ ганц цанх дээрээ л яриад байгаа шүү дээ нүүрсний улгаа. Тэгэл цанх дээрээ $70 нүүрсийг $60-аар борлуулсан байна. $100-аар байх хэвээр амиг 5% хөнгөлцсөн байна. $90-аар өгсөн байна гэдэг энэ хулгай яриад байгаа шүү дээ. Тэгтэл бортег дээр болохоор тэр нүүрс худалдах тэр эрхийг нь бүхэлд нь ордоор нөхчөд байгаа байхгүй. Тэгтээ тэр нь юуны грэд борлуулагчийг сонгон шалруулах гэдэг халхавч тендер. Шинжээч бол хэлсэн шүү дээ. Энэ бол тендер биш гэж. Энэ концесс биш. Тендер гэдэг халхавчаар дүр хэсгсэн хэлцэл байхгүй. Тендер гэдэг халхавч хэлбрээр 5 толгоо 2 тогтом ордыг нүрсийг худалдах худалдан борлуулах онцгой эрхийг монопол байдлаар олгосон үйлдэл байна гэдгийг шинжээт үүсгэсэн. Ингэхдээ төрөөс батлсан сангийн амнаас батлсан тендерийн бичиг баримтыг өөрчилж байгаа. Тэгээд тухайн хуулийн этгээд давуу байдал олох зорилгоор хийсэн. Тэрийг одоо та бүхэн хариваа анзаарсан бол оролцож байсан гишнэр дотор одоо бас үнэлгээний хороонд ажиллаж исэн хүмүүсээ зэтэр хэлжээд нь шүү. Дээрээс дарга хэлсэн чинь нэг залуу нэрийн санахгүй сүлдээ бүр бичиг баримтуудаа устгах гэж дарга хэлчихсэн. Гэхдээ шууд хэлчихжээ л шүү дээ. Хэлсэн, тэрийг сонссон. Тэ. За. За, ингээд асуудал орж байгаа юм байна. За, төр орооны тайлан дүгнэлтийг танилцуулаад их хурлаар тогтоолын төслөө батлуулж хахад яг тэр өдөртөө бас зэрэгцээд үйл явдал өрнсөө. Арин 7 оныг нь өмнө болсон юм шиг үл. Олон нийт мэдсэн нь бол яг тэр өдөр байсан. Энэ имтас гэдэг түншлэл имтас бол одоо энэ чинь нэг хэсэг нь бол тэр адмирал шүү дээ. Энэ түншлэлийн одоо бүхэн байгуулалт нь яваад миний санаагаар бол энэ 7 сар дуусах байх гэж ирсэн. Энэ зүйлийг цуцал гэдэг чиглэлийг Сэнгэ зэрэг ирэх газрын дараагаас өгсөн. Өгсөн. Энэ асуудлыг та юу гэж харж байна? Би бол тэрийг хэвлэл мэдээлэлээс тэр чинь чуулганд үдээс хойш тайлангаа оруулах гэж байгаа. Гарсан. Өдөр нь хэвлэл мэдээлэлээр тийм мэдээ яваад исэн байхгүй юу? Тэгсэн. Тэгээ би энэ одоо үний юм уу, худлаа юм уу гэдэг тав толгой компани бит гамбатас тодруулсан. Тэгээ Эрдэнэс Монгол компани захирлаас тав толгойн бит рүү тийм чиглэл бичгээр очсон байсан. Эрдэнэс Монгол руу бол хэрэглэх газрын дараагаас. Тэгэхээр нэгэнт улсын их хурлын тогтоол гараад тэр чин тогтоолын төсөл нь бол урд өдөр нь улсын их хурлын бүх гишүүд тараагдсан байсан байхгүй юу? Тогтоолын төсөл төр хорооны дүгнэлт өөрөө бил угаасаа энэ түншлэлийн хилцэл нь угаасаа хууль зөрчсөн учраас хүчингүй болох гэдэг их хурлын тогтоол гарах нь ойлгомжтой болсон юм. Тэнгүүд их хурлын тогтоол гарахаас өмнө амжиж
хүчингүй болох гэж байгаа утга агуулга нь хууль зүйн үр дагаврын өгөхөөр хууль зүйн үндэслэл байхгүйгээр хүчингүй болгочвол хэн унах уу дараа нь? Төр засгийн газар? Төр засгийн газар өөрөө өрөнд унах байхгүй юу? Тэгэхээр төрийг, засгийн газрыг хууль зүйн үндэслэхүй шийдвэр гаргаулах гэж байна. Өрөнд оруулах гэж байна. Хаашаа хууль зөрчсөн тодорхой болчихно. Тэгээ энэ шийдвэр гараагүй зүтэй. Тэнгүүт би үсвэхэр Гамбата за Гамбат дарга одоо би болоо өөр чи албан ёсоор сануулаа шүү. Хэрв одоо зүгээр ийм аман юм уу ийм хууль зүйн үндэслэхүй чиглэлээр хүчингү болгоод дараа нь Монголын төр өөрөө шүүхтэр унаа шүү. Өрөнд орно. За ийм хуульдаа хийхгүй шүү. Улсын их хур шийдвэр гарах гэж байгаа чинь. Одоо энэ үдээс хойш. А улсын их хурлын шийдвэрийг шүүх хилцэхгүй. Улсын их хурлын шийдвэр. Хууль тогтоох дээд дугуйлаас гаргасан шийдвэрийг шүүх хилцдэггүй байхгүй. Тэгэхээр Монголын төр унахгүй гэсэн үг шүү дээ. Улсын их хурлын шийдвэр гарцсны дараа бол. Монголын төр унахгүй шүүхээр орохгүй гэсэн үг. Өрөнд орохгүй. Монголын ард түмний буюу татвар төлөгчдийн мөнгнөөс дараа нь элдв янзын үр төлбөрт орохгүй. Албан ёсны төр хорооны шийдвэр хууль зөрчсөний нотолцсон. Тэрийг үндэслэж гарсан улсын их хурлын шийдвэр шүүхийн өмнө унахгүй байхгүй. Төлбөрт орохгүй. Тийм учраас ийм үндэслэл бүхий шийдвэр гарсны дараа надад асуудлаа шийдэрээ гэдэг зүйлийг бол би Гамбатар сануулсан. Их хурлаас тогтоолын төсөл батлагдсан тэр тогтоолын төслийн нэг хэсэг дээр бол яг энэ түншлэлийн энэ асуудлыг туслах орцсон баг. Асуудал орцсон баг. Одоо тэгэхээр энэ бол цуслах үйл процесс өрнө гэсэн үг тийм үү? Одоо засгийн улсын их хурлаас засгийн газарт энийгээ цуцалт гэдэг үүрэг даалгавар өгсөн. Тэгэхээр одоо улсын их хурлын тогтоолоор өгсөн үүрэг даалгаврын дагуу засгийн газар тавталгаа компани холбогдох шийдвэрүүдээ гаргана. Тэр юуны үеэр сонсголын үеэр би бас нэг сонсголын үеэр яригдаад тэгээ ингээд иргэд олон нийт хариулт авч чадаагүй яг тухайн үед процесс өрнжсэн болохоор таач ус дэлгэрэнгүй хариулт өгч чадаагүй зарим зүйлсийг тодруулж асуугаа да. Энэ Өнгөө аймагт нэг газар одоо гадны хөрөнгө оруулалттай компаниуд авсан 457.5 га газрын асуудал яригдсан шүү дээ. Энэ үеэр төр орны дарга нэг ноцтой сонирхолтой зүйлийг нэхийдгээд гэрчээс асууж исэн санагдчихэ. Нэхийдгээд гэрчээс. Газар зарсан мөнгийг та Монгол Ардын намын ямар албан тушаалтанд өгч исэн бэ? Өгч байсан уу гэдэг асуулт. Дүнгийн сая таны ярьж байгаатай адилхан төр ороо нотлох баримтаар шинжээчдийн авагдсан материал хүүгээр зүйлсийг ярихгүй байх. Тэр яг юу байсан? Хэн байсан? Яг тэр өнчн ер нь бол нэлээд тийм том. Дээрээ одоо хэвээ эзэнтэй. Тийм л одоо байдаг. Аа тэгээд одоо бас нэлээ мөнгө бийлгэж юу яадаг идэв гэдэг тийм албан бус мэдээлэлүүд байсан. Аа тэр нэхэд гэдэг юм юу? Тий. Аа за. Тэгэхээр албан бус мэдээллийг би нөгөө шууд камерын өмнө сураг ажигаар ярил бас болохгүй шүү дээ. Аа. Нотлохоож уулаагүй. Баталгааж уулаагүй тий. Тэгвэл тэр чинь нэг тийм сонин сонсгол маань нотлохоримтын сонсгол биш болчих шүү дээ. Аа. Тэ мэ? Нэг буу халалт болох гээд байгаа юм уу? Аа. Тэ мэ? Тэгэхээр тийм учраас тэр асуудлыг нь хөндөж асуугаад. Тэр өмнө юу нэг юм бийсэн? Аа? Тэр цаадлын ардын намын тэр газар заруулчаад мөнгө аваадсэн өмнө. Гэвь Улаанбаатар хотод л одоо тийм манай намын л том дарагтай холбоотой гэдэг мэдээлэл байсан. Одоо бол нэрийг нэлэх боломжгүй юм. Одоо тэгэхээр одоо би дахиад сураг ажгаар нотлогдоогүй. Хууль хяналт би дөрөв хэлээд дахиад хэлээс. Хууль хяналтын байгуулгаар нотлогдвол зохих асуудлыг одоо хууль зүйн сайд ярихгүй бол хууль зүйн сайдын амнаас одоо зүгээр сураг ажгаар юм уу хард цэрдээд хүний нэр зохоод ингээ яриад байвал би ч одоо хоёлоо одоо би тань 100 хэдэн хүн ч ярьсахад бэлэн биш. Тэгэхээр бас болохгүй шүү дээ тийм. За ер нь үрсний сонсголтой холбоотой асуудлыг ер нь дуусгах тал руу хандж байна. Төсөлд нь яг нь таны танаа яамтай дээрээс нь бас танаасын газртай холбоотой нэг зарим зүйл сонирх зүйлүүд байна. За улс төрийн асуудлууд яригдлаа. Намтай холбоотой. Намд албан төв за одоо төрийн бус байгуулах шүү дээ. А
албан тушаалтай холбоотой хүмүүс байна. Дээрээс нь энэ төрийн албан тушаалтай холбоотой хүмүүс байна. Танаа намын дүрэн дээр ч юм байгаа. Хууль хяналтын байгууллага нь ингээд удаад өстой нэг хэрцэн сүлжээ болсон юмнууд нь дилдэхгүй юм бол улс төрийн хариуцлага танаа нам тооцож чадах уу? Энэ хүмүүс дээр ядаж ярьж чадах уу? Нэр дурдахсан өөрийнхөө намын хүмүүс дээр. За улс төрийн хариуцлагыг бол мэдээж хяналтын ороо намын удирдсан намын дарга ерхий дарга гэсэн хүмүүсийн хүрээнд яригдах бах. Би одоо яригдах байлгүй л гэж бодож байна. Яригдахгүй бол та жишээлбэл ямар? Уу би одоо удирд зүйлийн гишүүн биш. Та удирд зүйлтэй байдаг юм уу? Үгүй шүү дээ. Тэгэхээр чинь би нэг устны хариуцлага тооцдог этгээд нь би бол биш байхгүй. А тооцохыг бол шаардна үстэй л гэж асуух гэдэг юм. Уу би одоо үйллэлээр бүтэн шаардчаа суугаад шүү дээ. Шаардах байтугаас юм болгочихоо суугаад шүү дээ. Тэ. За. Хууль зүйн яамд 10 сарын ихээр тамлигдсан. Хууль зүйн сайд. За, танаа яам одоо бол төрийн нэрийн бичгийн дарахгүй байгаа үст дээ. Төрийн нэрийн бичгийн дарах чи яагаад тамлигдахгүй байгаа юм? Тамлихгүй юм уу? Танаа яамны ажил ер нь юу болж байна? Одоо их хурлаар нэг олон хууль оруулсан нүүрсний хулгайчтай тэмцсэн хүн байна. Одоо яг энэ бүгдийг чинь яг хууль ялтыгын шалгана гэж байгаатай адилхан хууль эрх зүйн хувьд шийдэл явах хэрэгтэй бодлоо. Яг надад бол мэдээж артал бас эзэнгүү байгаад байх төвхтэй л байна. Тий, одоо чи 4 сар боллоо. Би ч одоо сая өнгөрсөн 5 дахь өдөр л яамныхаа өрөөнүүдээр явж хамт олонтойгоо гаруй танилцлаа. Өнгөрсөн 5 дахь туу? Тий. 4 сарын дараа. Сайд тамдагдоо 110 дахь өдөр дээр шүү дээ. 4 сарын дараа. Тий. Тэгээ үндсэндээ нэг 3 сар одоо бүтэн бид сая ч одоо 6-7 хувь орууллаа шүү дээ. Эрүүгийн хувь, нөгөө цогтуу жолооч, бага насны хүүхдийн өчнгөөс эхлүүлээд сая энэ шүүхийн шийдвэргүй цагдан хоригдж баримтчилдгүү байх, эрүүгийн процессын хувь, гэр бүлийн хувь. Тэгээд нэлээ олон шүүх байгуулах хувь гэж. Яг за товчхан асуулж байна. Нэвтрүүлгийн цаг дуусах гэж байна. Ягд томлохгүй байгаа дий, томлуулахгүй байгаа дий. Нэг, хоёр хизээ томлуулах юм бэ. Энд ямар ус төр байгаад? Ус төр байгаа мөсгөл үнэхээр хүн хайгаад олдохгүй байна уу? Гэхдээ тийм байхгүй. Би томлуулах хүнийхээ нэрийг өгсөн. Тэгэл томлохгүй байгаа. Ерөнхий сайд одоо засгийн газрын хурал дээр бас одоо томлуулчихсан. Энэ томлуулах засгийн газрын хуралдаанаар томлогдох албан тушаалтан чинь нөгөө заавал авилгын хуулиараа өөрчилж авилгатай тэмцэх газраас ашиг сонирхлын зөрчилтөө хэсэх лавлага авдаг. Энэ лавлага нь авилгатай тэмцэх газар руу засгийн газрын хэрэглэх газрын дарга явуулдаг. Тэр бичгийг явуулахгүй. Явуулахгүй юм уу? Тэгэхээр засгийн газар руу бүрдэл дотоо орж чадахгүй гэдэг байна. Намруу эсгэлэн дарга явуулахгүй байна. Харин явуулахгүй гэдэг байна. Яагаад? Уу харин одоо ингээл явуулахгүй. Та хоёрын хооронд ер нь одоо ингээл олон зүйлс одоо яг сүүлийн сайд тусноос хойш гарч байна. Энд ямар нэгэн хувийн асуудал байна уу? Хувийн асуудал байхгүй шүү дээ. Хувийн асуудлаар хууль зүйн сайд хандаад байх юм бол хэрхэвч болохгүй зүйл. Тэг зүгээр их хурлын гишүүн одоо тэр хувь хэсгэл янз бүр юм ярьдгийн багт. Яг одоо Монгол улсын хууль зүйн сайд хувийн янз бүрийн жижигч бай, томч бай санаа бодлоор шийдвэр гаргалтанда хандах юм бол хэрхэвч байж болохгүй зүйл. Тэг учраас ямар ч одоо тийм байхгүй. Би одоо ямар ч хувийн би ер нь хувийн хүний хувьд ямар ч асуудал байхгүй шүү. Тэ? Ямар ч асуудал байхгүй. Их хурл гэснээс нэг сонирхолтой асуулт байна. Сая өнгөрсөн би нэг танаас яагаад асууж ийнхээр хамгийн анх их хурлд орж ирсний хандараа хойшлох тэр процессыг та ерөнхийдөө яг байр сууриа илэрхийлээд араас нь шийдлүүд явуулчихсан. Хөрөнгө оруулалтын тухай хууль орж ирлээ их хурлаар. За энэ дэр хоёр сонирхолтой зүйл байна. Хөрөнгө оруулалтын хууль дээр сая та яагаад байр сууриа илэрхийлсэнгүү? Өмнө нь илэрхийлжсэн. Сая одоо засагт ороод байр сууриа илэрхийлэх боломжгүй болчихгүй эсвэл сайжруулаад хууль нь ороод ирсэн юм уу? Тэгээ би ч одоо нүүрсний тайлан байлангаа тавина гэдэг юмөө дуусаагүй байжаж одоо юм юм руу тайлбар байр сууриа илэрхийлээд явах. Одоо юу байх? Завч байхгүй лээ шүү дээ.
А байр суурь илэрхийлсэн гэвэл би угаасаа хамгийн анх бүр өнгөрсөн оны 7 сард би тагсан. Энэ хөрөнгөөр оруулалтын хууль чинь асуудалтай хууль байна шүү гэд ер нь анх шүглүүлсэн гэвэл би штэ. Хөрөнгө оруулалтын хууль анх шүглүүлсэн гэдэгтээ нэг сонирхолтой юм асууч. Одоо нь 2 жилийн өмнө хаа. 2 жилийн өмнө төсөв батлагдах үед та нэг байр суурь илэрхийлжсэн тэ. Монгол улсад одоо ингэ төсвийн явуулга даа бол хууль явуулга мэрэгцсэн болгож байна. Энэ үнтэйгээ одоо ингэ нэг танхим дотор таяр ажиллаад байгаа юм ер нь харилцаа таарамж юм хэрвээ сайд уснаас ш та бас тэр тухай яриа болчлоо гэдэг шүүмж саарл ордон дотор явуулчихлаа. Засгийн би бол нэг зарчим барьж хүрлэг батар сайд хэлээд байгаа. Тий. Би ойлгож байна. Тэгээ хүн хоорондоо сайн муу байх үзэл бодлоо илэрхийлэх бол улс төрд бол хэвийн зүйл. Аа засгийн газрын танхим гэдэг бол ерөхийн сайдын ерхий сайд. А Монгол улсын ерхий сайдын бодлого хэрэгжихтер ямар нэгэн одоо тийм завсардал үүсгэж бас болохгүй. Засгийн газрын гишүүн нийт тангараг үндсэн үйлчлэгдсэн. Засгийн газрын гишүүн тангараг өргөтөө Монгол улсын ерхий сайдын бодлогыг хэрэгжүүлнэ гэж тангараг өргөчөө. Тэгм учраас би Монгол улсын ерхий сайдын авлиг хэл ахуултаа хийх энэ тэмцэлд хүчнэх гэж орж ирсэн. Тэрнээс биш одоо би нурах гэж орж ирэв. Тэгм учраас би энийг буюу том архиас хийг бодож бүх зүйл дээр дуурах дуурахгүйгаа мэдж байгаа гэсэн. Энэ байр суурь өөрчлөгдсөн гэсэн. Биш. Дугаа байх чинь ч үг бодлого байдаг. Дугаа байна гэдэг чинь ч гэсэн баг үгүй шүү дээ. Яагаад байр суурь энэ дээр илэрхийлэхгүй байна вэ гэж. Тухайлбал Монгол улсын засгийн газар танхим зарчим. Сайн хэлж байгаа. Кабинетын зарчим. Засгийн газрын кабинетаар орсон бодлого дэгдвэл байх хэрэгтэй. Ингэхгүй бол тэр хүн өөрөө танхимаас сайн дураараа гарч явах хэрэгтэй. Нэгдэхгүй байгаа хүнийг сайн дураар нь эсвэл гарах хэрэгтэй юм шүү. Гэхдээ өөрөө болох хэрэгтэй шүү. Энэ чинь ягаад гэхээр үндсэн үйлд биш. Танхимын зарчмаар ажилла. Тангараг өргөсөн. Үндсэн тангараг өргөсөн. Танхимын зарчмаар ажиллана. Ерөнхий сайдын хамтарч ажиллана гэдэг ойлголцол байна. Одоо хэрэгжүүлнэ гэд тангараг өргөчихөж байгаа шүү улсын их хурл дээр. Сайд нэг асуулт. Тангараг дээр үнч байх хэрэгтэй шүү. Нэг асуулт. Та ер нь бодоогүй байсан зүйлийг өөрөө ер нь кабинетийн тухай ярьчлаа. Би тэгээд танаас асуумаар санагдчихлаа. Тана танхимын 3 сайд хөрөнгө оруулалтын хууль дээр эсрэг байр суурь илэрхийллээ. За нам талаасаа бодоход намда эрх сонгуулаар ер нь энэ хуулийн асуудлаас болж газраа зарж идэх гэдэг ойлголтыг олон нийтэд өглөө. Парламент талдаа парламентаа муухан харагдууллаа. Танхимын зарчмаар ажиллаж чадахгүй. Энэ 3 хүнийг ер нь яах вэ? Та юу гэж бодож байна? Хуу улс төрчийн бодлыг сонс. За энэ дээр хов хөрсөлт улс төрчийн бодол илэрхийлэх би боломж байхгүй. Би дан дээлтэй их хурлын гишүүн байсан бол би шууд хэлнэ. Юу гэж? Би засгийн газрын танхимд байгаа даа байхгүй. Тэгэхээр засгийн газрын гишүүний асуудлыг ерөнхий сайдын өөрийнх нь үндсэн хуульчилсан онцгой бүрэг ирэх асуудал. Хинтээгээ ажиллах ажиллахгүй. Ерөнхий сайдын үндсэн хуулиар олгогдсон хинч оролцдог, хинч нөлөөлөхгүй ийм бүрэг ирэх нь байхгүй. Тийм учраас би сайн хэлж байна. Би үндсэн хуульд үнэнч байна гэж. Үндсэн хуульд үнэнч байна гэдэг нь би Монгол улсын ерөнхий сайдад засгийн газрын танхимын хинтээгээ ажиллах ажиллахгүйгээ шийдэх тэр үндсэн бүрэн эрхэд буюу үндсэн хуульд хүндэтгэлтэй байна. Хов гишүүн байсан бол мэдээж байр сууриа илэрхийлнэ гэсэн үг. За. Тэгэхээр энэ бол ерөнхий сайдын асуух бас ерөнхий сайдын хариулах ийм асуулт хариулт байхгүй. За, ер нь ярьслах шавтрах талдаа орж байна. Нүүрсний сонсголт өнгө дуусны дараа нүрсний сосгол дөнгөж дуусны дараа та Твиттерт нэг жиргээ хийсэн. Аль бие усныхоо Твиттер шүү дээ. 3 тэрбум төгрөг. Мөнгөнд нь 3 тэрбум төгрөг гэсэн тийм. 3 тэрбум төгрөгний одоо инквирийг харьцуулах инквир лөө чиглүүлэх нүрсний хулгайг өөр тишин замруулах гэдэг агуулгатай акц явах чинь гэдэг тийм агуулга бүхий жиргээ хийсэн. Энэ юу нэр хэр хэрэгжив өнгөрсөн хугацаанд таны юу нэр хэр зовоо? 1 2 энэ юу нэр хэр үндэслэлтэй зүйл байсан бэ? Та дөрвөн бас хилчих шиг боллоо үндслийн ер нь. Ер нь нүүрсний сонсголын өмнөч надад бас мэдээллүүд ирж исэн.
нүүрснээ сосглосоо юм шүү. Ийм хэмжээний мөнгө ишээ ингэж инхэрлүү дайрахаар өгдлөө. Тэгээ дараа нь болж исэн үйл явдлууд нь энэ бодтой гэдгийг нотлоод ирсэн. Сая олон их сурулж байгаа мэт хэлсэн. Олон их сурулж байгаа. Хувийн компани саяны нүүрснээ сосголт яригдсан компаниудаа энэ зүгээс одоо мөнгө гаргаж байгаа. Төрийн байгууллагаас мөнгө гаргаж байгаа. Гэхдээ тэр нь нүүрсний саяны сонсголт яригдсан улс төрчдийн холбоостойгоор. Аа, ийм гемт хэргийн шинжтэй үйлдэл учрал байгаа бол энэ нэгэнт гемт хэргийн шинжтэй асуудал учраас энийг би нотлохгүй. Энийг шалгуулах хүсэлт нэг хоцтой танилттай байгууллага гемт хэргийн шинжтэй асуудал байгаа болвол шалгаж тогтоож хариуцлага тооцох ёстой. Та хөгцөн тийм ээ. Энэ бол танилттай байгууллагын асуудал гэхгүй. За, нэвтрүүлгийнхаа төгсгөлд би нэг таны ярьсан олон зүйлсийг би бас ингээд үзүүлээд асуумаар байсан. Гэтэ нэг л зүйлийг л асуумаар байна. Хойлоо өнөөдөр ярих энэ хуулийн реформтой холбоотой юм уу? Таны сайд уусныхаа дараа хийсэн хийж хэрэгжүүлж байгаа ажлууд хуулиудтай холбоотой олон зүйлс байна. Гэтэ өнөөдөр зөвхөн нүүрсний уулга, энэ нүүрсний сонсголттой холбоотой мэдээллийг үзэгчдэд өгөхийг хүссэн. Тэгэд хойлоо нэг бичлэгт анхаарлаа хандуулъя. Энэ асуудал Монгол ардын намс засгийн эрх барьсан таны хэлсэн энэ он жилүүдэд дийлэнх хулгай яригдсан. Энд намжрахад ямар нэг дарга зэргийн хаалтлал байхгүйгээр асуудал ичдэг. Авилахчдын үнэн үл царай илүү болно. Улсын их хурлын танхимд яригдаж олон удаа асуугдсан жинхэнэ хулгай ичдэг. За, энэ 2023 оны 11 сарын 17-ны өдөр авилахтаа тэмцэх ерөнхий сайдын бодлогын хүрээнд их хурлын гишүүдэд мэдээлэл өгч байхдаа хууль зүйн дотоод хэргийн сайд нүүрсний төр хорооны дарга инх хоёр гэдэг хүний хэлсүгэ. За, өнөөдрийн энэ ярьслагч өнгөрсөн хугацааны үйл явдлууд ч олон нийтийн хүсэн хүлээс нэг жилийн тэр нүүрсний чагсаалаас хойших зүйлж улс төрийн хүрээнд харж хүлээж байгаа бүх зүйл жинхэнэ хулгайчийг хайж байна. Жинхэнэ хулгайч нь хин бэ? Хин байсан бэ? Төр орны даргаын олж харсан. Эсвэл хингүүд байсан бэ? Ер нь нүүрсний сонсголт дээр бол бүхэлдээ тодорхой болсон. За, эцсийн гемт хэргийн шинжтэй гем буруугийн асуудлаар бол мэдээж шүүх хэцээ хариулт өгөн, тийм ээ. Шүүх бол шүүхийн тахимд мөрдөх албад прокурорын байгууллагаас ирүүлсэн хүрээнд ярина. Мөрдөх алба прокурорын байгууллага тухайн хүнийг шүүхийн тахимд аваачихгүй бол шүүх ярьж чадахгүй. Тийм учраас энд хариуцлага гэн бурууг нотлох үүрэг мөрдөх алба албан тушаалтны үед бол авилахтаа тэмцэх газар төнд хяналт тавих прокурорын байгууллага дээр одоо гол ачаал ирж байгаа. Олон асуудал гэн буруугийн шатанд яригдах ч гэсэн би улс төрч одоо хүнийхээ хувьд төр хороон даргаар ажилласан хүнийхээ хувьд энэ асуудал ил болсон гэж бодож байгаа. Би сая хэлсэнчлэн олон нотлох боломжгүй хуулийн байгууллагын өрөөнд нотлох дох тийм одоо олон асуудлууд олон холбоос үйл явдал өнөөдрийн хүртэл гаргаж байгаа тэр мөнгө холбоос өнөөдөөс харахад бол энэ бол нотлогдсон гэж үзэж байна. Жинхэнэ хулгайч илчлэгдсэн үү? Тий. Тэр бол нэр тунд байх гэсэн хулгайч бол зөв. Жинхэнэ хулгайч бол хамгийн их өөр бусад асуудал руу өөрийнх нь хулгай илэрчихвээ гэдэг. Өөр асуудал бол хэн ч байсан юу ч байсан хамаагүй асар их мөнгийг цутгаж гөлөг төрүүлэх ажлыг зохион байгуулж исэн тэр этгээдүүд байсан.
Тэр нь нотлогдсон. Миний хувьд. Одоо бол нэрсийн нь хэлэх боломжгүй байна. Нүдэн дээр байгаа. Бид бүхний олж харсан хүмүүс гэсэн үг. Зөв. Би бүх холбоос сүлбээс эмийг нотлохоромтаар ил болгосон. Энийний цаана бол асар их хэмжээний мөнгө бас яригдчих. Холбоос. Аа. Миний хууль хяналтын байгуул шалах хэв. Холбоос гэснээс гээд төр оролцсон байна. Хууль хяналтынхан оролцсон байна. Аж ахуй нэгжүүд оролцсон байна. Гэт ийм зүйл байна. Өмнөх төр ороо ажиллаа хийж чадаагүй. Хийж чадаагүй. Авлигатай тэмцэх газрын энийг бичгийг үнэлэл ерөнхийдөө сонсголоо хийгээгүй. Таныг төр орны дараагаар ажиллаж байхад ямар нэгэн улс төрийн дарамт ирсэн үү? Дарамт, шахалт, нөлөө. Яг надад тус нэг алдчих чаддгүй юм лээ. Харин намайг ахалсанд баярлаад ярьж чадахгүй байсан, гаргаж чадахгүй байсан ч юм уу. Олон мэдээлэл баримтыг бол харин сонсгол юм ер ирвсэн. Тийм үгтэйгэр. А тайлбар дээрээ. А өөрт чинь бол итгэж байна гэж яагаад маш чухал чухал нотлохоромтуудыг бол харин хэн мэддэхгүй иргэд хүмүүсээс ирүүлчихсэн. Тэрний ч гэсэн үр дүнд энэ сонсгол амжилттай болсон. Сонсгол амжилттай болсон. За баярлалаа. За маш олон ярих сэдв байна. Бас нүүрстэй холбоотой зарим зүйлүүд маань орхигдсон байж магадгүй. Гэтэ тэгээд ярилцах цаг хугацаа хэмжүүртэй болохоор ингээд өнөөдрийнхөө ярилцлагыг дуусгая. Ярилцлага хийх хүсэлтийг хүлээж авсан танд талархал илэрхийлье. Тэгээд дараагийн цаг мөчөд дахиад энэ асуудлаар за дээрний хууль хяналтын байгууллагад үйлчилж байгаа энэ реформ шинжилтийн хүрээнд ч гэсэн хоёулаа эргээд ярилцах боломж гарна гэдэгт итгэлтэй байна. Дахин талархал илэрхийлье. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Лавгийн тав хөтөлбөрийн ярилцлагын хэсгийг яг одоо та бүхэнд Монгол Улсын хууль зүйн сайд төр орны дараагаар ажиллаж байсан Ботонгийн их хоёртаа ярилцсан ярилцлагаа хүргэж өндөрлж байна. Ирэх 7 өдрийн лавгийн тав нэвтрүүлгээр эргээд уулзъя. Батлах ард түмний өмнө самуунд ийм үйлдэл гарна ч нэ би бас сонсонгүй. Бүгдийн сайд энийг ч нэр өгшөхгүй. Тэрхүү ортолмар юм. Төшөв рүү ортолмар болсоо байж биш. Бид нар хамтдаа ядах ёстой болохоос биш. Бид нар хамтдаа ядах ёстой. Тэр зүгтээ би билээ.